Эрх мэндэд үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Манай Free Podcast-ийн танил мэдэхүйн дугаарыг хөөхлөхэд бэлэн болсон байна. За бид нар Билгүнээ хайгаа 3 дугаартаа уурж яг таны судалгааны хэвээр андуурааг бол таны яг судалгааны ажил. Тэгээ баг энэ бол миний. Индианчуудын гарал өгсөн. Тэ. За тэгэл янз бүрийн л одоо юу байдаг шүү дээ яриа байдаг. Одоо тэгэл нөө Монгол гаралтай гаралгүй Монголтой холбогддог холбогддгоо тэр нэр ус газар усны нэр усны тухай эдэр гээл. Ерөнхийдөө бид нар индианчууд гэж одоо юу нэх юм. Анаас очисон ямар учиртай. За тэгээд тэр Колумбас өмнөх одоо тэр Америкийн соёл иргэншлүүд одоо Испани Португалчууд тэ одоо Англичуудын устлахаас өмнө тэн соёл иргэншлүүд ямар байсан? Ацтекууд нэ гэж хин, Маячууд гэж хин, Инкчууд. Инкчууд нэ гэж одоо хин. За тэр урагшаа тэр Патагоны тал нутгалж исэн индианчууд нэ гэж одоо ямар хүмүүс байгаа юм? Амазон мөрөнгөний дагуу одоо нутгалж исэн уулсууд нэ гэж ямар хүмүүс байгаа? Тэгээд ер нь сүүлд нь эдгээр юу тохиолдсон юм? Одоо ер нь ямар хөө нөхцөл байдалтай амьдцгааж байгаа гэдэг нь нэлээд л одоо том сэдвийг л тэгээ барьж авч одоо ярихаар зориг гаргаад ингээд сууж байна. За миний өмнө бол энэ энтхийн анхны ерхээс аж авахарлал нэрүүгийн одоо бичсэн одоо охиндоо захиа болгож бичсэн. Ертөнцийн төгсөх сөхөн үзүүлгээд бүтээл байна. Энэ нэгдүгээр бот нь нийт 3 бот байдаг. Тэгээ энэ дээр бол яг хуу нэг бүлэг байгаа юм л да. Юу нэгүүдийн тухай, ацтекүүдийн, майчүүдийн тухай, Америктэй майчүүдийн соёл иргэншилгээтэй. За энэний номыг та өөрөө танилцуулах нь зүйтэй. За энэ ном бол ер нь яг Америкас би өөр юм биеэр одоо авч ирсэн юм. Америкийн одоо Найцвэ Америкас боё одоо Америкийн уугул арт түмэн гэсэн утгатай. Энэ бол ерөөсөө яг би бүр хайж хайж Barnes & Noble's гээд Америкийн оюутан залуучууд зориулсан бүр том номын дэлгүүр гэдэг. Мууж болгондоо одоо нийслэл болгондоо тийм салбартай. Тэгээ би бүр ингэж яаж энэ ном их гоё юм байна гэж бүр хайж агаад. Тэгээ би номыг олж авч уншсан. За мөн бид зургаар үзүүлэн Жан-Жак Сюстелийн Ацтеки гэдэг номыг бас орос хэл дээрээс авч ашигласан байгаа. За мөн одоо индианчуудын угсаа харуулгад монгол хэл дээр бичсэн тэр номыг бас бид нар ингэж авч ашигласан байгаа. За тэгээд өдрийн минь дүргий. За эхний асуулт мэдээж энэ хүмүүс одоо хаанаас гараад ирвэ? Хаанаас нүүж очисон? Тэр Берингийн хоолой нь ямар утга учиртай юм? За мөсдлөг гэдрийг хэл зөндөл зүйл ярих тал байх л да. Тэ. Яг энэ дэлхийн ертөнц одоо үүсэл өөрсөн цагаас хойш цаг уурын уур амьсгал мэдээж их өөрчлөгдөн. Тэгэхээр чи зэрэг энэ дэлхийн ертөнц дээр чинь энэ гариг дээр амьдарч байгаа бүр ан амьтан амьтан болгон хүн болгон л өөрчлөлт орж байгаа л доо. Тэгэхээр зүгээр яг хүний нүүдэл гэж ярих чинь бол бүр анх Африкаас эхэлсэн. Бүх хүмүүс ер нь бол ер нь өндөрлөн Африкаас л нүүцгэсэн. Дулаахан байсан газар олуулаа байж байгаа л хоол хүнсний хамслаас олоод ингээл хоошоогоо нүүцгэсэн. А тэгээ дараад нь цаг уурын онцлог болсон. Одоо галт уул дэлбэрэх шиг өнөө байгаль ч нөөрэө тогтцоо олох гээд байгаа шүү дээ өөрөө. Ертөнцийн өөрөө тогтцоо олох гээд байгаа. Энэ болгондо зохицол явна л да. Тэрнээс иш одоо энэ байгаль дэлхий одоо ямар хүний дураар байх биш. Өөрийн дураар л байгаа шүү дээ. Тийм болохоор зарим газар дулаахан байж байгаад гинт ирс хөвтөрчихж байгаа ч шээд. Тэгээ зарим зүйлийн анги зүйл төрөл зүйлийн амьтад нь дахин оршин тогтнох чадхааргүй болтлоо устдаг бол зарим нь шинээр үүсэж ач шийдэж байгаа юм уу? Энэ бол яг хуу энэ ертөнцийн зүйл тогтол өөрөө. Аа хүний түүхэнд өнөөдрийг хүртэл судалгаанаар нийт 17 удаа мөсдлөг басан гэсэн түүх байдаг байхгүй юу? Бүр баримт байдаг. 17 удаа мөсдлөг болж байгаа чинь бас л айхтар л юм болж байгаа ч тийм. Гринланд гэж юу гэсэн үг вэ? Ногоон арал. Ном ногоон байсан. Тэгэж одоо бүр мөс нь одоо Айсленд л одоо мөсөн арал Snowland л болгомоор байна тий. Бүр цасан аралч гэдэг юм тий мөсөн аралч гэдэг юм. Айгүй тийм дулаахан тийм ногоон арал байж хагаад тэгэл дараад нь мөсдлөг болоод тэгэл өсө гинт эрс хүүтрэл цагаагаар нь хүүтрэл тэгэл одоо ингэдэг мөсөн юм бол Гринланд гэдээ байгаа шүү дээ. Энэ хайд мөсөн л одоо Исланд, Канада хоёрын дунд байгаа. Яг уу дайны мэдлийх л та. Гэхдээ зэрэг яг уу ер нь одоо тухайн газар нутгад төр байж исэн хүмүүс ер нь бол мэдээж хэрэг нүүн л дээ хүүтнээс зүхтаагаад харин маш их том хүний нүүдэл миграц Туазас их нүүж исэн. За тэгэхээр ер нь чамаас Батмунх асуухад одоо ер нь сүүлийн судалгаагаар ер нь яг хэдэн жилийн өмнө Туазас хүний нүүдэл Беринг рүү нүүсэн гэж одоо чи юун шүү. Би бол нэг 17,000-аас 40,000 жилийн тэртээ. Аа яг зөв. Нүүсэн гэж уншиж байна. Энэ сэрдийн галвтай яг таарч байна уу? Аа. Сэрдийн галвын дунд үе төгсөж байхад хүний нүүдэл болсон. Туазас Берингийн хоолоо руу
тухайн үед одоо газрын зураг байх юм бол би гоё тайлбарлаад хэлчмээр байна л да. Гэтэ яг хаа нэг Берингийн хоолоо Аляск ингээд одоо ингээд нээлсэн. Их том нүүдэл болж байгаа байхгүй. Замдаа тэгээд одоо энэ Чукоткийн одоо энэ чухчууд Эскимос гэдэг ингээд үндэстүүд чинь ингээд гээгдэл явах нь шүү дээ. Туйлын тундрагийн ард дум ингээд ингээл ингээд Аляск руу ороод ирэхээр нөгөө нэг бас л нөгөө халин магнадаг нөгөө нэг ийм алхаатай тэг бөөрнгийн ганц хүний завтай ч гэдэм юм ийм усууд орж иж шүү дээ. Ингээд цаашгаа ингээд Канадаар ингээд орж ирээд их том нүүдэл болоод бүрийн хошуу хүртэл их том нүүдэл болж исэн. А тэгэхээр ингэж байгаа юм. Ер нь болоод энэ Туазийн монголчууд болон энэ Америкийн индианчууд хөх толгопта төрдөг гэж яриад байна. Зүгээр гарал нэгтэй, зүгээр үүсэл гарал нэгтэй л байхгүй юу? Тэрнээс ш одоогийн монголчууд чинь дээр үеийн монголчууд тийшээ очиад суурччээ гэсэн юм бол байхгүй. А харин энэ индианчуудын энэ өөрсдийнх нь домгийг судалж яхад бид нэр олон жилийн өмнө манай өвөгд ээц эцэг өвөгд маань энэ газар нүүж иржээ гэж юу их олон овг аймагуудын домог түүхэнд ингээ яригдсан байдгийн нар жаргах тэр нутгаас гэдэг яг гэж байгаа шүү. Аа тэгэхээр өөрсдийгөө нүүдлэж ирсэн гэдгийг бас мэдчихсэн нөхдүүд байх нь шүү дээ. Яг би энэ Америкт би энэ юу нэр Колорадод очиод уугул индианууд одоо энэ Аризона гэж одоо энэ индианоудын газар шүү дээ. Зүгээр очиход энэ СИУ-чууд мөн энэ Каманчи, Апачи гэж энэ омгийн зүгээр энэ Навахо гэж энэ омгийн зүгээр хүмүүс ингээл одоо энэ South Dakota гэж очиж штэ бас тэнцээ чинь байж исэн энэ уугуулуудтай зүгээр ингээл мэдээ зэрэг англиар ярилцаал ойлголт мэдээ зэрэг юм ин асуул та. Тэгэхэд хэлж байгаа байхгүй. Ер нь бол их сонь урц гэдгийг урчуу. Яг тэр хэлээрээ. Индиан хэлээрээ урчуу гэж байгаа байхгүй. Цас гэхийг цаас гэж харж гэдэг. Ис нь хоёр хэсэг истэ. Их сонь хэлж байгаач. Хизүү юм аа одоо энэ айгүй хизүү юм гээд одоо англи хэлний difficult монгол хэлний хизүү гэж үгүй штэ чөө гэж хэлж явах ч гэдэг юм. Жохон төстөө бол хэл ярианы аялаг бол төстөө. Тим тол бол байсан. Тэгэхээр яаж вэ? Монголоос гаралтай бол биш ээ. Аа. Аа тэгтээ гарал усаа бол ухсаа гарал бол нэгтэй. Аа монголчууд нь салбалцсан бол биш. Аа. Тим биш юм аа. Тим болох зэрэг тингэж одоо тэ цэрдийн галын дунд үйд ингэж нүүж ирцгээс болсод. Одоо уугуулууд нь. Би бол ойлгохдоо яг одоо ийм төр чинь бүгд ерөнхийдөө нүүдэлч анч хүмүүс байсан учраас яг тэр амтнаа дагаал нүүцүүд агаад нүүсэн болов гэж би хараад байгаа юм л да. Гэхдээ тэгнэ л дээ. Нөгөө цаа бүгд хоошоо яваад хөр дагаал явна те. Тэгээд нэг заарын өхөр хоошоо бэлччихэр дагаал явна. Бизон тэгэл нэг газрыг идчихэл яваад өнхөд нь хараан дагаал явчихж байгаа шээ. Тэгс нь одоо нэг хоол нь хоолоо дагаа яваад байгаа шээ. Тэгэл одоо чон нохо койот майот тааралтхал юм бол пума мума тааралдах юм бол тэр таанос энэ тэр сүргийн цэгт чинь хамгаалнаа. Сүргийн цэгттэй найдараа. Бид нэр энэ ч хүлээж ээ гэж байхгүй шээ. Тэр хатаа хаанс ганц сүргийн цэгт чинь хамгаалд юм аа. Бид нэр нэчээ сайхан гэдэг хоорондоо мушгтаад байж шгтдэг юм уу те. Тоглоомор их юм бол тийм бол байхгүй. Дагаал явчихж байгаа шүү дээ. Мэдээж зэрэг хоол хүнснэл байгаа юм чинь дагаал явна. Мэдээж зэрэг тэр амтныг бас барьж иддэг амт нь дагаж л явна шүү дээ. Тэгэхээр яаж вэ? Хүнс хоол хүнснээсээ болж л. Одоо тэг өсөж үхэлтэй л дээ шүхэлдэж үхэлтэй биш өсөж үхэлтэй биш. Дагаал явчихж байгаа байхгүй. Тэгээ нэг юм уу Омор өрөөнд нэг аруулгын шахцалтай байлтай биш тустай гараач гээд нэг хилдэг шиг. Нэг цөмөөрөө одоо нэг газар одоо тий дуваадтай ингээд багшралтаад ингээд шахцалтай байлтай биш ингээд амьдрал өгөөл явцгаа чи яа л гэж байгаа байхгүй. Ингээд л явцгаас уусууд. За тэгтээ би тэр нүүдлийг ингээд судалж байхад одоо ерөнхийдөө бидний ойлголт юу исэн гэхэлэр одоо Туваазаас л Америкт хөрөнгө нүгэд исэн юм шиг ойлгоод байдаг. Тэгтэл бас тийм биш. Буцаж одоо эргэж ургаад ингээд найс цааш. Оо байгаа. Юу нэг Туваазийн энэ нутагч нь өөрөө их одоо циклон эсрэг циклоны мөргөлдөөний дунд байдаг. Тийм болохоор уур амьсгал маш хэцүү байдаг аахгүй. Догшин ширүүн уур амьсгалтай далай тэнгисийн зөөлөн уур амьсгал их хянганы нуруу усүрийн тайгад очиж шимэгдчихдэг. Номхон талаа уур амьсгал. Тийм, номхон талаа уур амьсгал. Тэгэхээр яг уу ерөөсөө уулын ширүүн уур амьсгал тэгээ дөрвөн зүгийн салхины урсгал дөрүүлээд арч өнгөрнө. Баруунаас бөгөөд баруун хаанаас дайрч өнгөрнө. Тийм болохоор өвөлдөө заримдаа маш хүүтэрчин, зудж болчин. Агарын давтан дар агарын даралт тийм тогтчихдаг шүү дээ. Тийм. Агарын баг даралтаа мужиг циклон, их даралтаа мужиг эсрэг циклон гэж яах вэ? Циклон гэдэг ааш. Тийм циклон гэдэг ингээд яг ийм газар болохоор тэнгэр нь ер бусын хөх. Яг энэ Туазийн өндөрлөг газар нутгч тийм байдаг байхгүй юу? Тэгэхэр чин зэрэг яаж чин энтэй ингээд одоо уур амьсгалтайгаа таарсан. Зум бол заримдаа хаан болчин.
Тэгэхэр чинь яах юм одоо нэг хулан тахин байхгүй энэ адуулж байгаа мал юу нь одоо бичээрэдэж дуусчаал дараагийн юу руу явчих гээд байгаа байхгүй. Хүний түүхийн маш том дайн. Маш их нүүдэл зөвхөн Төв Азиас маш их гарч ирсэн байхгүй. Бүр ярих юм бол хүнүүчүүд чинь байж байгаа л нүүцсэн ч гэдэм юм уу. Сүмчүүдэн дараа байж байгаа л баруун тишээр явцгаацсан ч гэдэм юм уу. Одоо ингээд бүр түүхээрээ ингээд тий төр төсний түүхээрээ ярих юм бол ингээд бас яаж лсэн. Сүүлд одоо энэ торгуудууд нүүсэн, халимгууд нүүсэн гээл тий. Ойрдын одоо энэ юунууд нүүсэн, урагшаанууд зүр бэлчээр хайж нүүсэн ч гэдэм юм уу. Ер нь энэ чинь яаж нэ маш их том миграц болдог газар байхгүй. Төв Азийн нутаг чинь. Тий нэр өөр ном дэр бичсэн байдаг шүү дээ. Яг л одоо булаг шиг газара Төв Аз. Тий ундардаг. Их олон голыг дижээдэг. Ундардаг газраа. За тэгээд ингээд нүүдүүд бол болж исэн бах нэ. Одоо тэндээс наашаа буцаад эргэж ургаад ингээд бол нүүж исэн ба. За энэ нүүдлийн юу бол нөө Берингийн тэнгис мөс хайлснаар өнөхдөө. Төгсгөл төгсгөл болж байгаа шүү дээ тийм ээ. Ингэснээр бол тэндээ байгаа хэсэг тэндээ үлдээд эндээ байгаа хэсэг нь эндээ үлдсэн. За яг гэсэн тийм үү. Яагаад гэвэл нэг Аляска Беринг хоёр чинь яачихгүй мөс нь хайлаад зайд олчихгүй. Уул нэг мөс дээр гөрнгөө таар шууд чинь дакваал явчихж байгаа шүү дээ. Мөс нь хайлаад Беринг далайг гаталтай биш. Чи бас газрын зураг дээр ингээд айгүй оо энэ юу хүн байсан гэж байгаа боловч тулаад очих юм бол ер нь цаад эргэн харагдахгүй ер нь хол шүү дээ. Хөвсгөл ямар сандаа вэ? Хөвсгөл аймгийн хатгал дээр очиад ханхаа олж харахгүй шүү дээ. Тийм үү. Энэ үүгээс энэ үүгээс харагдахгүй шүү дээ. Тэгээд яг газрын зураг дээр л бид нар тэгж харагдаад байгаа бол ш тулаад очиход ч гэсэн маш том далаа байгаа байхгүй шүү. Том орон зай байгаа л та. Тий, одоо яаж гарал таш живж үхэлцгээе, үхцгээлтэй биш. Ингээд ер нь нөхсгөл болчихж байгаа байхгүй. Тийм болохоор зэрэг ерд нь тэгээд цаанаа үлдсэн тэгээд цаанаа өөрсдийн гэсэн соёлоо, ахуй соёлоо үүсгээд ингээд үлдцгээсэн, амьдралаа үргэлжлүүлцгээсэн. За, одоо жишээ нь би тэр индианчуудын ухсаа гаргал гэдэг номыг уншиж байхад ийм байгаа юм л та. Одоо Төв Азад за монголчууд байна. Одоо Төв Аз артм. Махыг одоо хатаач нэгс одоо борц. Борц болгож байна. Борц болгож байна тийм үү. Индианчууд бас тэр буг, цаа бугныхаа махыг бас хатаач. Би зооныхаа махыг. Би зооныхаа махыг тэр хатааж бас борц хийж байна. Тэрийг бас юмс юмсаар ингээм амталж байгаа юм юм бол байна. Энийг бол гэхдээ тэр номдэр бол яг нь өргөргөөр тайлбарласан байгаа юм л да. Тийм. Энэ ийм юм. Монголын одоо энэ өргөргөө шүү дээ. Одоо ч өгшөж 45 дугаар өргөргөө л гэдэг үү лөө. Яг ингээ хаошихал байгаа юм л да. 45, 46, 47 дугаар өргөргөө гэдэг ингээ явчихж байгаа. Яг энэ дэлхийн бүсээр. Энэ газар нутгийн тэр агаар нь цаг агаар нэгс тийм сэрүүн эрсдэс байдаг болохоор мах хатаахад цагаан дээр бэлтгэдэг боломж юм байдаг хөөхгүй. Одоо цаг уурын хувьд. Цаг уурын хувьд бол газар нутгийн уур амьсгалаас ч болж байгаа. Гэтэл хоёулаа Казахстан очих юм л да. Аар бол болдгоо шүү дээ тийм чи. Энэ аар бол курт гэдэг майтгүү гэдэг. Аар бол хатаахын тулд давс их цацчихдаг. Бүр аймаг давстай шорог хоол идэт, шорог аар бол идэт байгаа юм шиг. Их сонин. Тэгэд борцлох гэхээр нөгөө мах нь өтчих гээд идэг. Чи цаг уурын байдлаас шалтгаалаад шүү дээ. Тийм болохоор эндхгүүд яаж нь баал фильтр одоо эндхгийн ордод хүнсээ нөөцлөхийн тулд халуун ногоогоор. Халуун ногоо. Зүм дасчихсан тийм шүү дээ. Тийм, халуун ногоогоор ер нь хүнсээ ингэж одхгүй бололт чинь өтөөд муудаад баларна юу сте. А гэтэл Монголын нутагт бол яг уу сайхан агаар сайхан болоод өччихөж байгаа байхгүй. Яг уу болчмор мэлчмор эднэр хурж ич нэг хаяа уулгаар хусчод магадгүй л дээ. Тийм тал бол би цаг агаараас ашилтгалж байгаа. Тэгэд ер нь бол нэг хэлдэж штэ. Манай үүг дээц болстой. Агуу үүг дээц байжээ. Энэ ямар үүг дээц мэйсэн бол аа тэгэл үл хавартаа мах идэл, зун намартаа цагаан идэл их ухаалаг үүг, мундаг үүг дээц байжээ. Ингиж цаг агаарын энэ сайхан зохицолгоог одоо биелүүлж ийжээ гэж ингэ л яриад байгаа байхгүй юу? Энэ яаж нэг бол Монголын өвлийг махгүйгээр давах уу? Давах штэ ер нь чи бам өвчин тосч үхнэ дээ. Наа захын жишээ шүү дээ. Махгүйгээр яаж давах юм бэ? Энд чинь хүссэн хүсээгүй чи мах идэхгүй бол он гарахгүй шүү нөхөр минь л гэсэн үг шүү дээ. Аа тэгээд зун амартаа яах вэ? Цагаан идэгээд борцоо хэрглэж байгаа юм. Тэгээд мал сүргэн тархалаад өсөөд ингээ байж идэг. Тэгээд дээр үд нуус товчоог уншиж яхад эзэн чинь сааны үед баг намар цагаан сар хийжсэн. Бичигдсэн байдэн шүү дээ. Намар малаа муулдаг. Одоо цагаан идэ иддэг ингээ сар гэсэн утгатай цагаан сар гэсэн утгатай ч гэсэн юм уу гарсан гэхэл бас байж л байна л да. Хамгийн гол нь хойлоо ингээд 100 ингээд мал одоо хонд хөрчих юм бол нөгөө хаана хатгалах вэ? Бас асуудал үүснэ дээ. Яаж л хордоо идэж тоосхоно? Тий. Тэгээ яг хүнтэй зочин ирэхээр нэг төлөг гаргаад өгдөг. Энэ яг баг махтаал байхгүй юу? Аа. Ялгаа л энэ. Тэгэхээр чи зэрэг энэ зүүн өмнөд Азийнхан ч бас халуунаага хэрглээд байж шүү дээ, тий. Ганц нууц нээсэн.
20 дугаар зооны үе хөтл хөргөч байгааг бол хөргөч байгааг бол тэгэхээр одоо бид нар ч яг жилийн дөрөвөл л мах усаад байл л да хөргөчнийхөө буйнаар тухайн үед бол тэгж л ингэ зарцуулж ирсэн тэр яаж энэ газар нутаг өөрөө махыг амархан хатаачдаг энд юу Умард Америкт бас бас яг адилхан шархыг хурдан идэгэдэг сонир богоц энэ анаа халуурд байлдажсэн цэргүүдийн шарх нь идэгдэг шүү дээ Монголын нутагт байлдж байгаа бол шарх нь маш хурдан идэгчдэг. Уур амьсгал тэгээ хатаагаад идэгээгээд өгчдөг байхгүй юу? Зүгээр сайхан шархаа долоогоод байх юм бол шон шархаа долоогоод байх юм бол идэгдэг ч гэдэм юм уу? Ер нь яг юм уур амьсгалаасаа ч галж байгаа. Тийм болохоор зэрэг нь хоол хүнснийх нь соёлонч хүртэл ондоо болж байна. Одоо энэ одоо Канад, Монтана, Колорадо, Вайоминг хавийн одоо хавар нутгалж ийсэн уугуулуудын бизоны энэ борцоо шүү дээ. Би идчихсэн. Гоё юм байлаа. Ин гэлгаруудад хийцэн зарчлаа ингээд аваал ингээд идчихсэн. Гоё юм байл. Яг урагшаага энэ Тексасын нутгаараа нутгалж ийсэн Каманчуудын одоо хоол хүнсний юу бол маш ондоо. Арай өөр юм хэрэглэнэ. Аа тэгээд энэ Симоволчуудынх нь ондоо хэрэгжиж байгаа бол Ютчуудынх их өөр хэрэглэгдэн. Шашаанчуудынх байна. Эртний уугуул Арапахочууд бас их ондоо хоол хүнсний зүг цаг уурасаач галж байгаа байхгүй. Эй манай үндэсний хоол гэл урдаа тавьчихчих цаг уурасаач галж байгаа шүү. Айлхан бол ус үндэсний чинь. Үндэсний хоолнч байна, хувц хонорч байна. За тэнд байгуулсан соёл иргэншлүүд анхаарал татдаг л да. Одоо жишээ нь Майчууд гэх юм бэ. За тэгээд Ацтекууд гэж хэм байв. Инкууд гэж хэм байв гэд. За хоёлоо одоо энэ яриа руу орвол. Аа болно болно. Ийм байгаа юм. Энэ Юкатаны хойг. Аа. Мексикт. Тийм Мексик. Юкатаны хойг. Төв Америк. Тийм ээ. Юкатаны хойг дээр. Их сони юм 4000 жилийн иргэншил. Тэ? Түүхтэй. Одоогийн түүхчдийн одоо судлаачдын тооцоосноор 4000 жилийн иргэншил гэж. 4000 жил гэдэг чинь одоо Ром, Грекээс хойлоос ах байх гэдэг шүү дээ. Үгүй. Чацуу болчихж байгаа. Хятадаас арай бага бол. 1000 нарын дүү. Хятад энэ чинь 5000 гэдэг юм байна. Шүмээр энэ хоёр мөрөн Месопотамийн соёл 6000 гоо. Тийм, юудийнх гэж төрлийн хөрлийн үед төрүүлж орсон байхгүй тий. Тийм. Юудийнх болохоор яаж вэ? Юуд энэ Месир одоо Египт одоо пирамид өрөөд байгаа нөхдүүд шүү дээ. Тэгээ бас юудийн жуудийн иргэншил гээд байгаа. Бас л 5700 хэдэн жилийн түүхтэй байгаа шүү дээ. Шүмээр ч 6600 гаруй жилийн түүхтэй хамгийн уугуул иргэншил. Тийм, шүмэрийн нутагч одоо нөгөө ихний хөдөө аж ахуйн хувьсгал анхны хувьсгал явагдаж байгаа шүү дээ. Хоёр мөрөн Тигр, Евфрат. Тигр, Евфрат. Одооны Ирак, Ираны Сир, Сир. Тийм, одоо Палестин дээр орж иж байгаа. Либанон, Туркийн зүүн хэсэг мэсэгч байна уу гэж орж иж байгаа. Яг ингэж орж иж байгаа. Тэгэд нийл мөрний иргэншил гэдэг нөгөө Месирийн иргэншил гэдээ байж байгаа. Сүүлд яг нэг арабчуудад төрөгдсөн л болохоос шал өөр ус үндэстэнгүүд өөр хэлээр ярьдаг өөр үндэстэнгүүд амьдарч ирсэн шүү дээ. Тий. Арабын одоо Шүмерийн одоо эртний Бабилон гэж ярих юм бол Хамурапийн үе гэж ярил шал өөр хэлээр ярьдаг юм байгаа. Хамурапийн хөл мэдээж зэрэг тухайн орны хэлээр л гарсан байгаа. А Месирийн одоо фараоны үед гэж шал өөр хэлээр ярьж байгаа. Яг нь эсэн цөлд байж исэн нүүдэлчин арабууд нь дараад нь хоошоо төрцөн л болохоос ш. Тэр иргэншил рүү исламын 2000 жилийн иргэншил рүү сүлд автсан л болохоос ш. Ерөнхийд бол тэр иргэншлүүд бол 5000 6000 жилийн хэдүүд. Аазад энтэг хятадын иргэншил 5000 жилийн настай. Грек Ромынх 4000 жилтэй. Гэт тоологддог бол наад Америкийн иргэншил бас 4000 жил бас тоологдож байгаа байхгүй сүлээд. Энэ чамд нэг хэлэхэд юу вэ? Орсын эрдэмтэн Сахаров. Маш сайн судалсан байдэ. Сахаров. Сүүлд нь хилмэгтэй сүлдээ. Андрей Сахаров билүү? Александр Сахаров. Цухтцсан. Тэгээ Сахаров цухтснаас хойш зүйл холбоот усад нэгч сэхэд үлдээгүү гэж ярьдэн шүү дээ. Сахаров судалж байсан. Сахаров яг энэ уугуул Америкчүүдийн хилийг судалж байсан шүү дээ. Тэгэд бүр яаж исэн гэж бодож байна? Ацтек, Инк, Маячуудын маш их он тооллын одоо зохиол бүтээлүүдийг өөрөө орчуулж исэн. Сахар болстой мундаг судалж байсан юм шүү дээ. Тэг яг үгээр амьдралынх нь жилүүд нь хавчлаг мөрдлөгт байсан болохоор баригдчихаас айгаад эрдмийн ажиллаа хийх нь одоо мэдээж хэрэг зогсоод зүхтчил явсан л байх л та. Мань нөхөр уул нь хэрвээ тэр хүнийг хавчиж гадуурхаагүй байсан бол Америкийн иргэншлийн судалгаанд маш их гоё үр дүн өр өгөөж хөндөрлөгт бас өхөл байсан байх гэж би бас боддгийн. Тэгэхээр энэ Юкатаны хойг дээр орчиж байгаа энэ арт түмэн чинь одоо энэ Ацтекчуд, Маячуд, Инкчуд чинь бүгдээр одоо Мезоамерикууд гэж одоо ярьж байгаа л да.
Томдод Америк, Төв Америк. Тэмээ зоо Америк тийм. Одоо Мексикийн нутагт айцтай хүмүүс байсан. Тэгсэн. Төв Америкийн нутаг ба штэ. Одоо Белиз, тэгээд Панам, Гватемала, Гватемала, Барбадос гэдэг одоо энэ усууд штэ. Яг энэ Төв Америкийн. Тийм. Энд чинь маячууд амьдардаг байсан. Одоогийн Перугийн нутагт те инкчүүд амьдардаг. Тийм, Перу, Аргентины хойд хэсэг мэсэг. Тийм, Колумби нэг жоохон нутаг. Аа, яг Колумб, тийм, Колумб улс. Эквадор, Перу. Эквадор улс Перу. Аа, яг яг инкчүүд амьдардаг байсан. Эднес чинь зүгээр яг шулх Олимекууд байхгүй. Олимека гэж ярьдаг шээ. Олимек үндсэн. Олимекууд байхгүй. Тэгэхээр яг сонир юм байгаа юм. Одоо Христофор Колумб анх Америкт ирлээ гэж ярьж байгаа шүү дээ. 1492 онд буулаа. Самрын хальс гэдэг онцгоор. А нөгөөх нь Гиген Бернард Фернандо онгоц. Ну 3 онгоц бууж байгаа шүү дээ. 3 онгоцтой 90 хүнтэй явж байгаа шүү дээ. Ирээд хүн дээ. Тэгээ буучаад Бахамын аралдар очиод энэ газар нутаг бол гаш шууд туг зоож шүү дээ. Испанианы туг зоож шүү дээ. Тэгээ өөрөө чи Итали хүн шүү дээ. Генуэзи хүн. Генуэгийн хүн. Нөө Итали нь мөнгө өгдөг үү? Аа. Италич тухайн үед нэгдсэн ус байгаад. Нэгдсэн ус байгаад. Хаха бутархаа. Испани хаан Адмирал Колумб Нашер би чамд мөнгө төлөе чи энэ газар болоод төр гэдэг. Өөрөө болохоор зэрэг хувлаа хааны үеийн доромд итгэхийн зорчсон юу гэдэг Марко Поло гэсэн бичсэн. Үгүй дором зүгт гоё нутаг байгаа гэд өөрөө бодоод байдаг. Генуягийн одоо Марко Полоч нь өөрөө Венец хүм мөртлөө Венец Генуягийн дайнаар олдлогдоод Генуягийн шоронд насарцсан. Генуягийн шоронд байхдаа нөгөө нэг орчлонгийн элдв сонин гэд номоо бичсэн. Тэ Марко Поло тэр номыг нь Колумб болоод авцсан. Үгүй энэ дарын зүгт гоё юм байгаа гэд. Гоё юу байгаа уус байна. Уус орон байна гэд. Баруун тийшээ яваад ах юм бол очих юм байна гэдэг. Тийм тэгээд далайгаар яваад ах юм бол гэд нөгөө таарч чинь гүйчлээ. Би бүрэг хийгдэг бас мань хүм мэдсэн. Тийм. Тэгээд ер нь баруун тийш яг ингээд яг ийшээ явъя гэх ганц Испани эзэн хаан мөнгө төлсөн байхгүй. Торгоо үед яг Испанд ч нөгөө Кастильчууд гарч ирж байсан. Кастильянц тий. Изабел Фердинанд хоёр гарч ирж байсан. Яг нөгөө Арагончууд байгаа. Арагоныг бараг тий. Арагон тийш нөгөө Баскууд гэдэг Испанч ус дотор. Ялтарагаат олон Баскууд. Тэнд дотор яг одоо нөгөө Каталаны гэх. Каталончууд гэдэг л Андалусчууд гэдэг л тий. Тий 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 тий. Тэднийг бүгдийн давмгаалж одоо Кастильчууд яг гарч ирж байгаа шүү. Испани одоо нёгс нөгөө эзэн төрөн болох замаа тавьж байгаа юм л да. Тэгээ бүр хоч нь юу гэж Empire of the Gold гэдэг шүү. Алтны эзэнт ус. Аа яг. Тэр ном нэг байсан шүү нэрэ Батмөхөө. Би нэрэ аваад ирдэг гэж. Даан ч олох гэж өстө нэрэ. Хамаг юм авах гэж өстө зовсон юм аа Батмөхөө өстө уучлаарай. Тэр ном тэр алтны эзэнт гүр ингээ тэр ном надад бас байсан. Аа. Яг л тэгээ дараад нь би чамд нэг үзүүлнэ. Яг тэр Испани тэр яг байгуулж исэн тэр одоо том гүрэн болох гээд байгаа. Одоо нэгдүгээр Фердинанд шүү дээ. Хатан Элизабет. Тэр Генуягийн далаачин за чи их туршлагатай мундаг далаачин. Колумбиг. Тий, Христофор Чекман. Шад мөнгө чин гаргаж өгье. Хөрөнгө чин гаргаж өгье. Усан онгоц мас онгоц зэрэг айрми чин гаргаж өгье. Чи хамгийн гол нь наад хийсэндээ хүрээдэх. Чи номын дагуу яваад байна уу? Үнэхээр бод тимний хаанаас яваад байна уу? Хийсэндээ хүрээдэх. Хүрэхгүй бол цаазаар авна гэсэн байдаг байхгүй. Тэг чи бас нэгсэн дөө. Толгой авахлахад бэлэн очиж штэ. Энэ юу гэсэн үг вэ? Нэг л юм болохгүй бол одоо өнгөрлөө. Цаагуура бас их тийм байгаа штэ байна нөхөр. Гэхдээ өөрөө 100% итгэлтэй байсан. Яг л ийм газар байгаа гэд. Ингэж явж байгаад бид нар интэгт очноо гэж бодож байсан. Бүр интэгт очно. Индиа гэж байгаа штэ интэгт очноо. Маа нөхдүүд ингэж явж байгаа штэ. Тэгээд өөр дотроо хагаралдаж байгаа. Заодаа газар цаашаа байхгүй гэдэгт хайрыг чи ёстой хутлаа үлгэр домогт итгэж явсан амтэн гээл. А чиистэй ингэсэн одоо ч юм уу хулгай биднүсийг усан цөлд ингэж авчирж ирж өхүүлэх гэе юу бидний айн нас тэгээ чиний хувьд бол үн зэнгүй юу одоо яаж байгаа одоо хайрыг дотоо мэд гэж хагарал болж байгаа шүү дээ тэгэхэд хэлж байгаа байхгүй за 3 хоногийн хугацаа өгье газар болтохгүй л цөмөр одоо буцъя гэхгүй яг 3 хоног өнгөрөөл за одоо буцтын билүү гэж бодож байсан чи газар харагдчихгүй яад бол цахлаа нислэлтэй л хэлж байгаа шүү дээ тэгэхэд ингээд Куб багамаар л куб тийм багамаар л дэрч байгаа. Яг газар алц 3 өдрийнхөө өдрөө очиж буцт юм уу гэж бодсон шүн. Ус онгоцны дийлүг ялаа шунал тарайд хэлдэг байхгүй. Энэ юу гэсэн үг вэ? Газар байна. Тэр чинь одоо эцгүү далайн цөлд хаан дими тэнсэн шумуул тэгээд одоо тэгээд явж яах вэ? Тэр чинь хаар яд газар байгааг л илэрхийлээд шүү дээ. Яа ингэдэг нэг усан онгоцныхон гэрэлн дийлүгэд байж байгаа шүү дээ. Шүн ингэдэг дийлүгэ ингээ манер ингээ харсан чинь ялаа дингэрүүгээ тарьж эхэлчихэж байгаа байхгүй. Хөшин газар байгаа юм байна гэхэл ингээл эхэлдэг байхгүй. Тэр чинь бас ингээл
мэдээ зэрэг амар найдвартай байгаа шүү дээ. Тэгээд эцгүү талаад одоо ямар юу байх вэ? Энд чинь одоо те ялаад ингээ ирэх байх уу? Тэр чинь бас нэг баримжаатай байгаа шүү дээ. Тэр чинь оддын байр суурь секстант гэдэг нэг багж байгаа шүү дээ. Ухтраг өргөө хэмждэг өмдөний заалмаа одоор өмд зүгээ олдог бол долоон бохноос ягаад чиглэлээ олоод нөгөө юу алтан гацаараа хай зүгээ олъё гэдэг ингээ явцгааж байгаа шүү дээ. Тэгүн гот нөгөө чинь шууд өрөөндөө ороод чинь бичиж байгаа шугам зургаар тэдгүр үргийн тэдгүр оног тэдгүр грац тэдгүр утраг ингээд юугаа ингээд тэмдэглээд яваад байгаа шүү дээ. Яг төрчихсэн чинь тэгээд ялаа хэрэгтэй тэгэлдэг байхгүй. За энэ яг юу болох нь газар таа болох ингээд. Тэгээ маргааш шинж явах явьжсэн чинь цахлаа цэлдэ тэгэлдэг. Энэ юу гэсэн үү? За газар байна гэсэн үү. Тэгээд Бахамын хаалын зүүн хэсгээр шууд газар даад тэгээд Испани хааны тугийг зоож байгаа байхгүй. Энэ газар нутгийг би Гиген Сальватор гэж нэрлэе гэдэг байхгүй. Сан Сальватор. Аа, Гиген. Одоо Сант гэдэг чинь одоо Гиген. Тийм. Сент гэдэг чинь англиар Гигент нь. Испаниар Сан гэдэг нь бас Гигент нь л дээ. Яг нь латин хэлний салбар төстэй болохоор хоорондоо Гиген Сальватор гэж нэрлэнэ гэдэг ингээд тугаа зоож байгаа шүү дээ. Яг ингээд зоохтой нэг сонин, над нэг сонин ажиглагдсан. 4000 жилийн түүхэ бичсэн уугал үндэстэнгүүд энэ газар нутагт амьдарч байхад би ихлээд олоод нээгцэн гэдэг их тийм ойлголт. Колумб одоо алдсан юм уу хайшин. Тэгээ Колумб ихэлж өгүүлтэй зүгээр ихэлж хөрсөн. Европоос ихэлж хөрсөн гэж одоо тайлбарлах гэж. Тэгээ Колумб ус мөн уулан. Гэтэл 500 жилийн өмнө 964 онд Норвегийн далаачин Биарн Хэрэ явсан. Ньюфаундленд. Одоогийн Канадын Ньюфаундленд лабораторид газардчихсан шүү дээ. Гренландаас. Тий. Нэг нэг юм гоё онгоц шүү дээ. Ганцхан талбайтай юм, глуу толготой. Тэгээд юм гоё хажуугаар нэг бөөрингийн бандаануудаа ингэ тавьчихдаг. Тэгээд ингэдэл сэлүрдэд идэг. Нөгөөд үл чинь ингэж очиад тийчээ Биарн Хэрэл болсон ч очисон шүү дээ анх. Канадын уулууд тач уулзчихсан. Аа тэгээд түүний дараа Улаан Эрик. Улаан Эрикийн хүү Лев Эрикс очижсэн. Лев Эриксэн чинь хуудсан биш та хатсоны. Хатсоны бүр уусаар ингэдэл одоо тэг ойгоор судлаа хийсэн Винланд гэдэг чинь усан үзэм их ургаад байна. Байгалийн сүр усан үзэмтэй газар байна гэд. Тэр газрыг нь судлаад цаашаагаа энэ гол горх мөрөөр нь яваад одоогийн гурван нурын холбоо боيو Хюрон, Гуран тэ Хюрон тэ. Хюрон аа тэгээд Эри, Мичиган гэсэн тийм нуруудд очоод Миссури мөрнөөр ороод ирсэн байхгүй. Бүр Миссуригээс бүр олдсон эртний викингүүдийн одоо гоё онгоц амар том зай одоо бүр музейд нь байдаг. Тэгээ хажууд нь яг юм эртний Скандинавын байшингууд харцгаацсан. Тэр чинь зэрэг Норвегид тэнцээ очсон нөхдүүд бас л дутхийн уугуулуудтай бас зэрэгцсэн л явж ижил дээ. Тэгээ бүр Миннесота яваад гүссэн. Одоогийн Миннесота мужид шүү дээ. Америкийн цусны Миннесота мужийн засгийн газрын ордны одоо ерөнхий засаглалын урд нь ийм эвэртэй малгайтай элдээ ингээ барай зогссон. Мөн Оскрын шагналын нэг бэлгэдэл шиг. Тий. Ингээ зогссон Лев Эриксний хөшөө байдаг байхгүй юу? Миннесотад. Тэгвэл Миннесота хүртэл норвегчуд явж исэн. Тэгэд яг тэнцээ байж исэн. Нутгийн уугуул индианутаан бас байлдж исэн мөртлөө мөн худалдаа арилжаа хийж исэн. Нутгийн индианууд уртсан амьдарч исэн бол нөгөөдөл чинь яг норвег маягаараа одоо Скандинав маягийн байшингаа бариад амьдарч исэн байгаа байхгүй юу? Худалдаа хийж исэн. Худалдаа хийж исэн. Загас жараха ан ан ангийн үс анг нуурын хэрэгсэл өрч гэдэг юм уу тэгж худалдаа хийж амьдарцгааж исэн. Аа тэгэд мэдээж хэрэг уусч хайлагдсан л баг. Тийм болохоор Миннесотагийн энэ суг бөмбөг өштэй. Одоо Америк Колумбг гэдэг байгаа юм да. Сугуулчлаад гүгээд байдаг болохоор суг бөмбөг гэдээ би нэрлэж байдаг юм. Одоо Американ футбол суг бөмбөгийн баг нь Миннесота Вайкингс гэдэг хөл байгаа шүү дээ. Билэг тэмдэгнэ. А тэгээ хөл биш хокейны баг нь болохоор зэрэг юу Миннесота Вайлдс гэдэг хөл байдаг. Тэ чин Викинг чүүд чинь бас тэнцээ очиж исэн байгаа байхгүй. Бүр нарийн ярах гэж байгаа бол. Тэгэхэр чинь энэ одоо яг тэ нэг цагаан арьстай хүн олж нээж нээлт хийгээг бол нээлт биш гэж үздэг байсан. Цагаан арьсны давангай үзэл арьс өнгөний одоо хитрхий тийм ноёлсон үзлээс олж ингэж үүснэ үү? Би энийг одоо ингэж л таамаглаж байна. Хамгийн гол нь Колумб би нээчлээ гэдэг нь бас их сонир санагдсан. Гэхдээ мань хүн бол шилдэ өөрөө би шин төв дээр очисон гэж мэдээгүй. Би Азийн зүгэрэг дээр бууцсан гэж бодоод байсан. Энтгэгт гэж бүр ойлгоод байгаа. Тийм энтгэгт би буучлаа гэд энтг хэл мэддэг орчуулагч авчираад нутгийн уугуултаа наливч орчуулах гэсэн чинь мэдхгүй хэлээр яриад энэ төр чинь энд ягаар ярихгүй байнгээ л идэг. Тэгэд тэр цагаас хойш Америкийн уугуултуудыг бүгднийг энтгчүүд гэсэн утгатай боيو индианчууд гэд нэрлэж хайцсан. Уулын төр чинь Бахамын арал дээр буухад Бахамчууд шал өөр
яриатай өөр хилтэй өөр үндэстэнгүүд байсан байгаа. Ингээд цаашаага энэ Бразил руу явах юм бол одоо энэ Бразилийн юм намхан биетэй нэг юм халимж хожгор ус нэг юм тожгор устэй. Ийм ус удач бас шал өөрөөр л ярьж байгаа. Патагон ч удач бол айгүй их өндөр том биетэй. Тэгм уран баримт шиг биетэй. Их тийм анч арт хүн байсан. Патагон ч удаа Аргентин. Одоогийн Аргентины тэр газар нутгт чийл Аргентины газар нутгт дээр байсан Патагон. Одоо Пампасын талын арт хүмүүс. Пампасын талын тий. Тийм Пампасын талын арт хүмүүс их ингэж үдчихэж байгаа. Нэг сони юм нь ингчүүд шүү дээ тий. Хүндрэлтэн ингчүүдээс юу мэдчих бас нэг би чад илүү төмс. Хүндрэлтэн төмсийг Латин Америкээс анх мэдчихсэн. Төмс. Нөө Эрдэнэ шиш. Аа яг корн. Тэгэд какао. Какао. Тэгэд нөгөө кофе, томат. Тийм. Улаанлаа байл. Энд чинь яг энэ чинь идэж үзээгүй юмнууд нөөсөн байхгүй. Ингиж нээж ингээд нээгдэж олж иж штэ. Бүр одоо юм ин авж штэ идэж чинь ийм юмтай байна. Тэгэд индианчууд тамхи гаргадаг. Архи хийж чадаагүйсэн байхгүй. Архи нэг цураагүй. Мэддэггүй. Гэтэл Европын арт хүн бол яаж ийн улаан буудаанаас том юунаас юншин чи тенаас нэр архи гаргасан буудаанаас салгаад улаан буудаас Монголын арт түмэн сүүнээсээ нэрмэлий чинь гаргаж байгаа штэ. Японы арт түмэн цагаан буудаанаас саке гэдэг. Харин нэг сони юм нь хинч тамхи мэддэггүй байхад уугуул Америкууд бол тамхи гэдэг юмыг мэдчихсэн. Нэг сони юм. Харин архи гэдэг юмыг мдэггүйсэн. Бас мэдээж хэрэг солилцоо алдаад соёлын нэг юм болж байгаа л дөө. Маш өрмөц өөр юм болж байгаа юм чинь. За тэгэд Колумб ингээд очиод энэ газар чинь ийм байна судалгаа хийж хагаад буцаад явчихж байгаа юм. 2-3 удаа экспедиц хийсэн. 3 удаа нийтдээ 3 удаа очив. Тийм 3 удаа очив. Үүний дараа ер нь бол Колумб яасан эн ер нь нэг л энэ газар нутгийг чинь арай өөр газар би очсон байна гэж бодоод байсан мөртлөө тэрнийг баталж чадаагүй Испани шаранд орчиж байгаа хэрэг. Одоо нэг амлсан бол амлсан. Тэгэхээр нэг зэрэг нөгөө хин Бартоломе Диаш гэдэг нэг португалийн далаачин Колумби явсан цамаас жоохон урагш явсан. Жоохон урагш явж хагаад баруун тийш хэрхэн санагдсан юм ааши. Баруун тийш эргэжчихгүй юу? Энэ хитэ омб чи та юм бэ та мэн таа мэн 1498 Бразил дээр газар тачиж байгаа байхгүй Амазонка одоо Амазонк дээр үүж шít Амазонк мөрөнд чинь яг Атлантын далаар руу цутгаж байхда 240 км өргөн яг тутаг хэсэгт айгүй өргөн айгүй өргөн байдаг ингэж яваад ирэхээр нарисаад Амазонкийн бүх шигүү айн гүн рүү орцоо очиж байгаа байхгүй за тийшээ ингээл нөгөө төл чинь орсон усанд нь орно бүрэстэ бүр хөрөө шиг ата шүдтэй сүрэг ханух загаснууд пиранууд билүү тий усан дэх хүн уучаар туслаараа айлуу намайг завинаас гаргаач гэдэг ингэж л хооронд усан дотор байгаа биенийх нисг нь идээд алгуулчих шах чишээ тий тэгэл үхчих шах чишээ эсвэл нэг хортомогоо хурж ирэл хүзүүг нь онцдог ч гэдэм үү тэгэл энэ ингээл гэжсэн амнаас нь цагаан хөөс гараал үхчих шах чишээ тий ч юм уу анаконд гэдэг л амин анаконда гэж гарч ирэл нөгөө батрууд байгаа шүү дээ тий ингээл одоо энэ аимшигтай газар аваад ирж байгаа гэх юм тий тэгэд нөгөөд үл чинь яад нэг ийм төмөр малгайтай бүрээн шиг хушуутай буутай тэгэ сэлэмтэй одоо ийм л юмнууд явж байгаа шүү дээ ингээ амазонк мөрөн гэдэгтээ чинь танилцчихсэн шүү дээ аа энэ бол их аюултай ширэнг байн ийм юм байна гэдэг би ингэж уншижсэн амазонк мөрөнд яг эд хөвж явж байхад нь бол тэр нөө нэг яг нэг эртний грекд гадаг нь амазоны дайцдаг эмхтэй дайцд байсан шүү дээ тэрнтэй адилхан яг тийм хамгийн эмхтэй дайцтай байлдаад тэр бүр амар зоригтой байлдаад байсан тийм нэг ч ухраагүй бүгдээр нь нуусмаар байлдаж байсан тийм эмхтэй дайцд гэх юм эмхтэй дайцд нэг бүрээн шиг хошуудаа буугарч нэг буудлаа шүү дээ тий болоод гар буугаа гаргаад хошууг нэгж чад нэг буудаж байгаа шүү дээ эний дараа сэлмээ суглаа шүү дээ тухайн үед чинь тэр буу чинь ганц л буудагддаг байхгүй юу бууны хөгжлөнд тийм байсан өөрөстө нэг ийм төмөр малгайтай тий конкистадоруд гэдэг тий конкистадоруд гэдэг ийм байсан одоо тэгээ сэлмээрээ л үзэн шүү дээ нөгөө төлний яд энэ сумараас тэ гаргаж ирэх хусаалаа нь хусаалаа гэж гэдэг юм уу тий за тэр төмөр хоёгдуулгыг нь одоо нэтлэн нийстэтлэх шалтгаандаа л байсан баг ямар ч лсэн яг их тийм эмхтэй дайчидтай таарж исэн ингээд цаашаа явход нэг юм тожгор үстэй энэ намхан биетэй юм жаттай дайчидтай таарч исэн ч гэдэг үг лөө тэгэд их өөр өөр ярддаг гих мэтэр ингээд португалчууд ч бас тэнчээч нь очиж бас жоохон божигнолсон нөхдүүд байхгүй юу аа дараад нь яасан маглан гэдэг нэг нөхөр гараад ирсэн испани бүр ухшигаа энэ бүрийн ухшигаар ороод мэлхийн зам ба штэ батрын зам гэдэг ингэж байгаа мэлхийн зам ингээд явахта латин америкийн урд хэсэг нарийнхан ушуу болохоор юм одо хоорн гэж байгаа шүү дээ. Чинь бүү гэв үлээдэг юм. Одоо ши Аргентин Чили нутаг шүү дээ, тий. Чи тий тий. Энэ хоорн хошуу буюу одоо ивэр хошуу. Ивэр хошуу, бүрээ хошуу, ивэр хошуул гэж байгаа. За ивэр хошуугаар дараа ингээд явах та цаашаага номхон далуур гараад Филиппний уугуултад очиод байлж чаад
алуулсан байхгүй. Идүүлсэн шүү дээ бүр. Идүүлсэн. Тэгээд 18-ын далаач нь эргэж гэрдээ ирсэн. Анхны удаа дэлхийг тойрсон, завь. Тийм, завь тойрсон. Тэгвэл юу гэж хэлсэн бэ гэвэл дэлхийн ертөнц бөөрөн хий юм байна гэдгэн батлагдлаа гэж хэлсэн. 18 гэрдсэн. Гүүмийнхин туулж ич тий, ер нь бол хүндрэлэгтэн маань ер нь бол энэ юмыг тайлх гэж. Араа Васко да Гама тэгсэн чи дараад нь урагшаага явж ах чишээ тий. Бартолемо дэж чи насварсан шалтгаан чи ийм юм л да. Энэ Индикийн талаа, Атлантын талаа уул зур штэ. Африкийн урд хэсэгт орно штэ. Сайн ихтэй байшгүй. Сайн ихтэй байшгүй гэж байгаа. Яг энэ уулзалтан дээр чинь маш их далайн шуур болдог байхгүй. Индикийн талаа ер нь их далайн байнга шуурдаг, ер нь их толшин. Яагаад гэвэл тэр цаг одоо тэр газар зүүн онцлогоос шалтгаалаад байгаа. Их тийм шуурдаг далай Индикийн талаа бол. Тэгэд яг Атлантын талаа, Индикийн талаа уул зур дээр бүгдээрээ одоо шуурх одоо маш их шуур болдог. Тэгэд Васко да Гама өөрөө хэлжсэн байхгүй. Ахан дүүс шиг болсон энэ онгоцон дээр амьдарч байгаа миний цэргүүд, миний туслахудаа, далаачтаа миний үгийг сонсцгоо. Өнөөдөр биднийг бурхан аврахгүй. Бурхан биднийг мартсан. Өнөөдөр бид нар амьд гарахын тулд бидний ганцхан юм аварна. Энэ бол итгэл найдвар юм аа. Маш сайн өөртөө итгэ. Good hope гэдэг байгаа байхгүй юу? Өөрөө өөртөө маш сайн найд гэдэг байгаа байхгүй юу? Тэр нь сайн итгэлтэй байх шүү. Ингээд сайн итгэлтэй байх шүү гэд нэрлэн хэлсэн байхгүй юу? Good hope тий. Тий. Ата гуд ата гуд яг африкийн тэр гуд хоп буюу сайн ихтэлт юм шүү. Сайн найдварын хошуу гэд тэр далайн шуурнаасаа болж мэдээс зэрэг айхтар том цунами шиг юм болоод хэвээр хэвээр тэмүү модон онгоц шиллийн ингэж л аяг шиг юм ингэж байгаа шүү дээ. Тэгэхэд хэлж байгаа бурхан биднийг мартцсан. Гэхдээ өөрсөндөө итгсэн цагт амд үлднэ. Гуд хоп гэдэг байгаа байхгүй. Бүр аргаа харахад найд гэдэг байгаа байхгүй. Ингэж яад мань өгч чинь эн урагшаага өмнөд Африк дээр газардаад Порт Элизабетт газардаад цаашаа Мадагаскар руу хүчээс хэлбэт Мадагаскар руу яваад тэгэд Индикийн далайг гатлаад Калькутта руу очижсэн шүү дээ. Тийм. Бартоломе димэш яг дээш араал явж байгаа сайн ихтэлтэй хошин дээр өөрөө сүнцсэн байхгүй. Аа. Өөрөө сүнцсэн нас орцсон байхгүй. Яг сайн ихтэлтэй хошин яг Васко да Гамагийн замаар одоо Португал одоо Бразил дээр очичоод тэндээсээ буцаж Бразилийг судалж Португалд нээгээд өччихөж байгаа шүү дээ. Одоо тэнцээс одоо Португал руу зэрэг өшөө цаашаа газар байгаа гэж Васко да Гама хойноос явж хагаад аваачаа тэнцээр нас авсан. Гэхдээ Америк тэвийг бол өөр тэв гэдэг баталсан нь бол Италийн далаач Америго Веспуччи юу. Тийм, Флоренцийн далаач нь. Тийм, Флоренцих тийм. Тийм, Америго Веспуччи ирснээр хөшин Колумб Азийн зүг рүү ирээгүй юм байна. Энэ хүн цоошин ертөнцийг нээж цоошин континентийг олчих гэдэг хэрэг. Тэвийг олчих. Шинэ ертөнц. Аа. Ингээд Америко Веспуччи олсон болохоор Америк тв гэд нэрлэгдсэн. Колумб мэдсэн бол өдөрт Колумб тв гэж яах чинь юм бэлүү? Ямар ч байсан Америко Веспуччи нэг Колумбийн нээсэн газар утга бол Азийн зүгээрийг биш шүү. Энэ бол шинэ ертөнц цоошин тв. Жинхэнэ газар тариалан мал аж ах уу? 9 зүрийн амтан ургамал одоо бүр шин мандлинтай бүх юм сайн сайхан бүрдсэн ийм гоё диваач шиг газар байна гэж хэлсэн байхгүй. Ингээд дайрж байгаа шүү дээ. Тэрэн гут нь голын чулуун дээр анх испанчууд ч очоод гэж хад голын чулуун дээр нь очоод гэж алт гараад ирдэг. Нэг алтны уулын судалтай газраас л нэг их аваад байсан гол бололтой л да. Урсчсан нь алт гараад ирдэг ингээл тунгад алт тавиад байхад алтыг хараад шамж гоё. Хаанаас авсан гэсэн индианчууд нь дандаа юм алтан юм уу ингээд зүүц. That's the my чуд. Өөр элдараад байлаа. Тэг гой домок хот байдаг шүү дээ. Алтан хот. Бүр алтан тоосохтой алтаар хийсэн. Бүх байшин барилга нь алт. Хүүхдүүд нь бүгд тэ алтан идэл ингээ зүгөө тохолж идэг. Ийм гоё газар байна гэд элдараад. Нөгөө шуулын хөдөлж шүү дээ. Тэгэд яаж нь Европод энэ газар нутг руу ирэхтэй. Гартаа загалмаатай. Зүрхэндээ алтанд шансан бодолтой ирсэн байхгүй. Шашинд оруулна гэж эхэлж ирж байгаа шүү дээ. Тэгтээ алтын авна. Одоо яаж чинь аим энэ алтныхын төлөө энэ нутгийн уугуултаа яах хэвстэй. Дайтах хэвстэй, харин хайцаа ямар байх хэвстэй. Яг ингэж ирж байгаа байхгүй. Ямар сандаа нэг анх астекчүүдтэй юу нүтэ уулзалтж хат нутгийн уугуултаа уулзчих чинь энэ юм танаа зөндөө байдаг зөндөө байдаг чинь над даахасаа 50 торхыг өгөөч гэсэн чинь айдэрдэг байхгүй юу? Испани хаан дээр очиод ингээ алтаа байдаг байхгүй. Хаанаас авсан готны шин олсон газраас шин твээс олсон гэдэг. Ингээд Америкаас Европ руу алт орж ирснээр Европ Испани өөрийгөө алтны орн болчлоо одоо Empire of Gold болчлоо гэж зарлахгүй юу? Одоо бид нараас алтаар болж та монополь тогтооцож үгсэн чинь алтны үнийг Европ руу гаргаж ичиж байгаа шүү дээ.
цаагаараа. Тэгээд алтан марл, мөнгө марл юу их зөвхөн алт зүйд гонгоц байсан шүү дээ. Бүр тусдаа бүр Испани хааны алтыг л зөөдөг. Тийм бүр ус онгоц хөтл явж ирсэн. Ийм тал бол байгаа. Ман нөхдүүдгээ дараад нь яг та одоо одоо энэ дайч одоо конкисадорууд чинь 1521 онд байна уу да? 19 онд 1519 тий чиний зөв. Хин Испани далайн дээр имч Писаро Франциско. Аа. Ингчүүд рүү дайрсан. Ацтекуд руу. А тий Ацтекуд руу дайр. А Франциско Писаро Инк руу дайрсан баг. Тий. Инк руу дайрсан. Эрнан Кортес нь болохоор Кортес дараад нь 31 онд 1531 онд юу руу дайрсан байхгүй. Ацтекуд дээр байсан. Инк руу дайрсан. Тэгж дайрчсан. Аа. Тэгэд одоо яас Кортес нараа төрүүлсэн байхаа Ацтек. Кортес ихэлсэн байхгүй. Ягаад гэвэл бол Маниш өөр Испани далайн дээр имч байсан. Инкийг эзлээд их баялыг аваад ялаа сэлдэрчгүй юу? Араас нь хөөж байгаа шүү дээ. Наад дээрмчнээ олоод тэр толгойг нь авна гэдэг хахад түнхт нь алт өгөөд би ялтан биш шүү. Харин Испани эзэнт улстай хөрөнгө оруулсан шинэ газар нутгийг колоничилж өгсөн хүн шүү гэж ялаа сэлдэрч исэн хүн багхгүй юу? Писаро Франциско гэдэг хүн. А дараад 1531 онд одоо Эрнан Кортес, одоо Бэкс гэдэг Ацтек руу орж байгаа байхгүй юу? Тэнчтлэн хаа байна гэж очсон шинэ сайн юм. Тиночт тэтлэн гэдэг нийслэн шүү. Нийслэн тиночт тэтлэн ч хаа байна гэж орж ирж байгаа байхгүй. Та наатар алтан хот ч хаа байна гэдэг. Одоо ингэж нөгөө тэгэд дундаа уулзахтаа маяа чуда бариад авч байгаа байхгүй. Одоо хоёр талаас ярьж штт. Тэгэхээр яаж вэ? 1535 он гэхэд ерөөсөө 3 дахь хэрэгншил болох маяа хэрэгншлийг бариад авч байгаа байхгүй. Нөгөө бол чинь. Ингээд ийм уран иргэншлийн онцлогийг одоо жишээ нэрвэл хэвлээ хоёул одоо жишээ нь маягаас нэхлээд одоо жишээ нь он тоолол тий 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 одоо ийм байх ван лидер гэж оо яг наадч чинь зөв яг наадч чинь орё гэж бодож байла. Их соно астроном их судалдаг тий одон орон галаксиг санардаг. Тэгээд ямар ч бүрхэг байхад маячуудын цаг агаар ямар ч үед те дөрөвөлд одоо бүрхэг байж хахад маячуудын нарны сүмийн орой төр мөнхийн од гэлцчихдэг нэг од байгаа шүү. Энийг өхөө. Адаг чуулганы галамансар байлаа. Адаг чуулганы галактик. Дараагийн галактик гарч идэг. Тэгээд тэнд байдаг усууд нэг дээш харцсан байдаг шүү дээ. Мексикэр гэр байдаг усууд юм. Дээш харц өшөөнүүд байдаг шүү дээ. Тэд ухаар одоо барыг цээж мээж юу л ингэдэг би хаа гарч ирээд ийн гэдэг байгаа байхгүй юу? Нэг юм баримлал. Тэр баримлууд манай гаригийн элементээр баригтайг байна гэдэг. Мотор чулуугаар эсвэл халиад ингэж ягаад шавар мавар зураа тийм хөшөө хийсэн мөглөг үгүй. Манай гаригийн элемент биш байх гэж бас судалж штэ. Тэгээд ингэж юм маячуудын нарны сүмний юм байхад ийм одоо дээр ийм одоо юутай нүхтэй маш чухал нэг тийм усан өрмөр өрөмдсөн юм шиг. Усан өрмөр өрөмдсөн юм шиг. Тэр тэгээд одоо нарны сүм гэж яриад хахаар би нөө чиц нийцаа гэж бодоод байна л да. Чиц нийцаа. Тийм үү. Одоо пирамид шиг штэ. Тэрийг одоо сүм гэж ойлгох нь зөв үү? Тий, дөрвөлжин пирамид чинь тий. Гэхдээ нэг шинэ ураа Латин Америкийн Инка, Майя, энэ Астекуд чинь дөрвөлжин пирамид ярддаг гэсэн бол яг нэг өргөрөг дээр байгаа Египтэн гурвалжин пирамидтай. Ингиж явжсэн чинь төвдийн тэнцэнийн бас нэг өргөрөг дээр нь Кайлашийн пирамид байж ах чи гэж юм уу? Энэ нэг юм өргөрөг дээр л яг пирамид тавцаад идэв. Энэ их сонирхолтой юм байгаа. Бууж анкер бат бас яах вэ? Тийм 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 тийм. Нэг хөрөг төр нэг энэ чинь пирамидод давцаад байгаа байхгүй. Тэгээд ийм дөрвөлжин робот шиг юм бурхтуудтай. Нэг сони юм. Тийм болохоор нэг Европын эрицаарууд хүрээд ирэхгүй юу? Бурхтны ирсэн гэж бодчихгүй цаад бол чинь бас жоохон мухар сүсгтэй байсан бол та. Тэгээд ийм бүрээ ушуу шиг юм буугаар буудагт нь гарнасаа аянг гаргаал амтныг үгүй болгож амин тасал чинь гээд ингээд таашидчих ажшээ тэйч гэдэг юм уу. Тэс морь хараагүй эсвэл учраас морь хараад бас нэлээд гайхсан. Гайхаал ингээд юм байж ачшээ тэ. Сонин онцлог нь шаандаг бичгтэй байсан. Ер нь цаасыг анх хятадууд л нээсэн шүү дээ. Хятадын иргэншил цаасыг өндөрлөсөн тань болсон үед тэ. Тийм таа ус үед цаасыг нээсэн болохоос ш бусад иргэншил өөрсдөө дандаа шаандаг бичгтэй байсан байхгүй юу? Шанта гэдэг чинь сийлж байгаа шүү дээ. Тэгээ маячууд энэ төр тооллыг ингээ харахаар 0 нь одоо манайхаар бол нэг талх шиг хэлбэртэй. Тэгээ 1 гэхлээр 1 бүрэнхий тавьдаг, 2 гэхлээр 2 бүрэн, 4 гэхээр 5 гэхлээр нэг зураас татдаг. 6 гэхлээр зураас татдаг, дээр нь бүрэнхийгөө тавьчихдаг. 7 гэхээр зураас татдаг, 2 бүрэнхий ч юм уу ингээ явчихдаг юм байлээ. Тэгээ 2 зураас нь бол 10 гэх мэтчлэн ингээд. Нэг сони минь Бавилоны энэ тоо хэмжүүлж шүү дээ. Жартин системтэй байсан байхгүй юу? Эртний Бавилоны тоо хэмжүүлч нь. Тэгээд 1 минут 60 минут байх ёстой 60 секунд байх ёстой 1 цагт 60 минут байх ёстой гэж 60-ийн тооллоор хэмжилсэн байхгүй. Гэтэл энэ Америкийн
сонь артистэнтэйс махгүй. Тийм болохоор одоогийн Георгийн Хуанлигаас Америкийн Хуанлиг 3 өдрөөр зөрдөг байхгүй. Өөрсдөнгөө гэсэн Хуанлитай буюу одоо цаг тооны цагалбар бичгтэй ийм арт хүн байсан бахна штэ. Тэгэд шаантаг бичгтэй аа тэгэд одон орон судталдаг математикийг амар хөгжүүлсэн. Тоо ухаан бараг юу вэ энэ бараг ер нь математикийн шинжлэх ухаанд хувьсгал хийхээр Спанч одоо хэлийг мэдхгүй одоо мэддгүүдийн алаад хятад тайцсан. Спанчуд ч одоо зөвхөн хайр нэргүй алаад хятад колоничлоод бас аагай нөө өв шатгаж матаага зааруул айцсан л та. Спанчуд ч одоо тухайда тийм л байсан л та зүгээр алаад хятад газар нутгийг л булаая гэсэн болохоос ш та нартаа одоо юу солилцъя гэж ирээгүй штэ. Соёлын солилцоо хийя гэж ирээгүй штэ. Их маш гоё түүхэн идэвхтэй зүйлсийг бүгднгийн устгацсан. Тэрнээс шир нь математикийн шинжлэх ухаан бас өгчээсэн. Биологи болон биологи болон биологик chemistry одоо биохимийн шинжлэх ухаан байгуу сайн өгчээсэн. Өнгө өнгийн шохойн будаг гаргаад пирамида будах жил болох нэг өнгө өнгөөр будаг юм байл та. Байшинга будагч гэдэг юм уу? Тэр чинь яа чинь будаг үйлдвэрлэж гин гэдэг чи юу гэсэн үг вэ? Химийн шинжлэх ухаан бол ер нь бас л байжээ. Сайхан хөгжсөн байна гэсэн үг. Тэгээд ингээд ийм урсгал усна болохоор ийм гантхан юутэй байсан болохоор энэ үүрийн модон юугар усдаг. Халуун хүүдүү усны системтэй байсан. Хүн чинь бүстээ манусаас өмнө өстө нэр дүүш мүүшинд ордог, усанд ордог, жакузинд суудаг золгууд үйчтэй л гэж бодмоор. Бүр тэр тэгэхээр энэ юу гэсэн үү? Инженерийн систем айгүй сайн байна гэсэн үг шүү дээ. Тийм биз халуун хүүдүү усны систем, усны инженери. А мөн тэгээд ер нь өөрчн байрлаг зам гүр одоо энэ те хот төлөвлөлтийн инженер буюу интерьер дизайн ландшафтын сэтгэлгээ гэдэг чинь яста бүр туулцсан айхтар юм байжээ энэ Америкийн иргэн шилд тийм нэргийн ном дээр бичсэн байлээ л дээ Америкийн зарим талаараа бүр маш өндөр төвшөнд төвчсөн зарим талаар ерөөсөө хөөхөт шиг тийм сонирхол зарим тал харин тийг тийм байдаг зарим талаараа бүр нэг дээр нэмэх нэг тэнцүү хідвэ гэдгийг мэддгүү нэг хөөхт байдаг шүү дээ тийм юм шиг гинэн зан гаргана а зарим талаараа болохоо зэрэг тэгэхээр галаксийн бодлого утгаас бодох жишээ тий. Эйнштейн цаашаа юмэр. Айхтар зүгээр арай өөр замаар явсан юм ерген шил болов. Арай өөр замаар. Гэхдээ тэгээд одоо яг өнөөгийн өндөрлөгөөс төв ийм сайхан хайр ерген шлийг судлаад ингээд гоё соёлын солилцоогоо тултлан хэрэгжүүлчихгүй дээ гэж харамсмаар. Гэвч тухайн үед ямар байсан? Испаничууд, Францууд, Англичууд ч гэдэмүү, Португалчууд ч гэдэмүү, колоничлогчд маань бас л дээрэнгүү дээрлэхгүй л байсан шүү дээ. Очоод хүн амын халаал боол болгоол газар нутгийг нь одоо эзлээл тарайн талбай болгоол алт малтын булаагаал тийм ээ түүх соёл майлын шатаагаал нэвдэж нураагаал тийм цагтаа бас тийм бас л хатуухан ширүүхэн бүдүүлэг аюу тийм ээ харигсал байсан л багхгүй юу цагтаа бол харин энэ газар бол ямар ч хэсэн хүний түүхийн өвөрмц гуруу иргэншил нэг сони мөр зэрэгцэж орчиж байсан инк дээр Төв Америк дээр Мексик дээр мөр зэрэгцэж очиж ирсэн. Нэг онцлог нь. Одоо Ацтекуудын тухай ярил тэр Мексикийн одоо тэр Жан-Жак Сустел гэдэг Франц хүний бичсэн тэр Ацтек гэдэг номыг би Орсэл дээр уншиж ирсэн. Маш сонирхолтой юу Ацтекуудын соёл тэр Ацтекуудын нийслэл Теночтитлан гэдэг тийм. Тий. Одоо энэ Тескоконоро ирэг дээр байдаг гэдэг. Энэ одоо Теночтитланыхын суурин дээр өнөөдрийн Мексикусын нийслэл Мехикот байгуулагдсан гэдэг гэж. Тэгэл одоо эднэр бол тухайн үед тэр Теночтитлан гэдэг хот бол Амэ Колумбус өмнөх үед бол 250 орчим мянган хүн амтай маш том одоо зөвхөн хот биш худалдааны аягүй том төв байсан. Тэнд одоо нөгөө Чедун Жимс, Олив гэж ярьдаг тийм. Олив тийм Чедун Жимс. Тэгэл одоо алт одоо тэгэд боол худалдаадаг шаардсан эдлэл ингээд худалдаасан. Тэр каучукны худалдаа ортол байсан гэж сонь боогц. Каучукны. Тэгэд энэ гурван соёлд бас гурууланд нөө хүнээр тахил өргөх юмсан. Хөвчтэй байсан байгаа те. Зүгээр ийм байгаа юм. Ацтекчууд бол хүнээр тахил өргөдөг байсан. Энэ үнэн. Майячууд бол тахил өргөдөг. Үгүй ээ. Майячууд. Гэхдээ сүүлд яг энэ Мелкепсны тэр найруулсан Апокалипсис гэдэг кино шүү дээ те. Апокалипто. Апокалипто те. Тэр кинонд дэр ингээл яг хүний зүрхийг суглаал тэр пирамидын өндөр дээр эсвэл нэг ячаал толгойн өнкрүүлэл байдаг. Яг хүн тахижсэн гэвэл ерөөсөө юу аа? Майячууд тахиж байгаагүй. Тэр чинь нөгөө майячууд гэж шаавал тэр кино хийцэн лээ. Уул нь астекчууд нь тахиж байсан байхгүй. Инкуд бас тахиж байсан байх. Инкуд бас хүнээр тахидаг байсан. Одоо олдсон дайснараа. Дайсныхаа нөмө хоёрын хооронд нэг нусан
тарцгаар тог тахгүй штэ. Эрлэг зөрөхтэй дайн чир дайсныхаа мундаг баатруудаар тахин штэ. Тэрнээс ч нэг журнакотоор болоо яасан ч тахихгүй. Ямар ч ус хүнээр тахдаг байсан. Энэ тахил нь болохоор зэрэг тэднүүсийн бурхтыг бол тэ бурхад та дайсныхаа ялсан дайсныхаа эрд зөрөг зүрх зөргийг нь бэлгэлж ийна гэсэн утгатай байдаг. Одоо энэ Кукул хаан бурхан гэж одоо ярьж тийм Кукул хаан бурхан гэж тэ энэ бол Ацтекийн бурхан майачод юм биш Ацтекийн бурхан байхгүй Кукул хаан бурхан. Тэгвэл нэг сони юм нь Ацтекчууд нар хертэлтийг хүний түүхэнд бас нар хертэлтийг цаашид болох нар хертэлтийг маш сайн тооцоолж гаргаж байдаг. Яг таардаг гэж хэлсэн гэж байна. Тэгэд ийм өндөр уулан дээр байгаа шүү дээ. Айгу өндөр уулан дээр гарангуут нэг юм яа атан гэдэг прокой хот их хамгаалттай байж гэж бодмор гэвч нэг сонин бас нэг тайлбар байна. Хэдэн зуун жилийн нэг амир үе 100 хэдэн зуун жилийн нэг тохиолддог амир үер болдог. Үер болонгот нөгөө хот нэм арал болоод ганцаархан үлдчихдэг. Тийм байгалийн тийм цогцлого та за тэн дээр байри одоо үерийн ус ирээдүүд одоо үер болох юм бол яг л тэнд арал болоод тогтон доочих юм уу. Тэр чинь бас ер нь бол энэ инженер зүучлэл те инженерийн ухаан мохаан бол маш сайн хөгжиж ийж Ацтекчүүдийн дунд бол мөн энэ како, каучук, наргил модны самар, наргил модны тос одоо ер нь худалдаа арилжаа өбөр их сонин торох нэгтгэл гэл хятад торох нэгтгэл гэл яриад байгаа шүү дээ. Торохтой их төстөө нэг тийм материал яг тэгтээ торох биш. Даав бас биш. Коттон те хүн даав биш. Шал өөр материал гаргаж ирдэг. Тэрүүгээрээ хувцхнараа хийж одоо ойж өмсчихсэн гэж. Тэр чинь ямар материал гэдэг нэг тийм яг нутгийнх нь хэлээр нэрлэгдсэн тийм материал байлаа. Гэтэ одоо тийм имийг хооронд нь холиод ингэж гаргаж ирсэн гэд аюу сайн гаргасан байлаа. Маш сайн гаргаж байгаа болох. Тэгэхэр зэрэг арай л өөр юм хийж ийж тэ. Шинжлэх ухаан бол ер нь бас л арай өөр үеж тийм ээ. Ийм шин материал гаргаж ийн гэж юу гэсэн үг вэ? Шин материал гаргаж ийн гэдэг чинь судалгаа хийж ирсэн. Судалгаа маш сайн. Хим аюус хими шинжлэх ухааны аюу сайн хөгжсөн байсан байна. Тэгээд энэ байглаас шин ургамал юу одоо шин сорт юм гаргаж ирж байгаа чинь физикийн хөдөө аж ахуй газар агрономикийн энэ бүх юм аюу сайн хөгжсөн байгаа байхгүй. Ацтекчүүдийн дунд бол. А тэгтэл инкчүүд нь инкас гэдэг аа инкчүүд 500 гаруй төрлийн одоо сүүлийн судалгаа бол 1000 гаруй төрлийн төмс тарилж байгаа. Бидний идэт байгаа төмс нь бол нэг ганц хоёр төрлийн зүйлийн төмс юм байна уу? Төмсний хорон. Одоогийн Перугийн төр. Бараг ч 1000 гаруй төрлийн төмсдүүд өнгө өнгөөрөө байдаг. Одоо анхных нь үр шим тэ. Тэгэхдээ одоо бид нар ч нэг төмс авч ирчихсэн айлнгын шар юм гараал ирж байгаа шүү дээ. Бид нар нэг зүйлийн төмсийн нийтд юм байна. Төмсний хорон гэж аахгүй. Зөвсөн бүрийн төрлийн зүйлийн төмс. Яг л нэгдүгürt шим тижэлтэй. Хоёрдугарт хурдан ургадаг. Гуравдугарт өсгөлтөнд тохиолдолд хамгийн дөрөв тосолдог. Өсгөлтөнд тохиолдол юм бол. Тэгэд яг хуу энэ сөнхөд нэг сони юм болсон гэж зүгээр сүлд нь одоо судалгаан дээр ярьлаа. Ширингээ цэвэрлээд хот босгоод байгаа штэ. Одоо модоо цавчаалч гэдэг юм уу тийм. Ингээ хот босгоод байгаа. Энэ одоо экологт одоо гол усны экологт ч юм уу сөргөөр нөлөөлөгч шийдэж ч юм уу болно. Тэгэхээр яг хуу гам болоод эхэлсэн. Гам болоод эхэлсэн. Энэ олон жил гам болсон болохоор зэрэг хур бороо оруулаач гээд европчуудын гэрхээс өмнө хүнээр тахилга их өргөж исэн тал бол бий. Тэ. Хур бороо оруулаад өгөөч ээ гэд ингээд гуйж исэн. А бараг ер нь нар хертэл бараг ер нь хүн тахдаг ч юм уу юу ч хэлээ. Би тийм юм тохиолдол байга. Хамгийн гол нь хур бороо оруулаад өгөөч ээ. Тарай бодоо ургуулаад өгөөч ээ. Их бурхан минь ээ гэд ингээд тахил өргөж исэн тал бол бүгдийн бурханы чи юу гэдэг гэдэг үлээ. Нарны бурхан гэд. Инкуудын нарны бурхан ч нэ сурсаараа аюу ятрага та нэртэй маа идэрч насдагж хагаад бас сэжлэгд бас жоох хэцүү юм их сонин нэртэй бурхттай. Тэгэд европчууд хүрээд ирэхэд нэг сони юм байсан. Ерөөсөө идэрч нэг мөхчихсэн яг дээцгтээ толтол иргэншчээд уруудчихсэн. Уруудаа доройтчихсэн үедээр нь хүрээд ирэхгүй юу? Эдмандчихсэн үед нь ирсэн бол остой нэрэ балахгүй юу европууд маань өөрсдөө. Гэвч яг уруудчихсэн үед нэржсэн. За энэ уруудчихсан үе нь яасан гэвэл нэгдүгт мухас усгт автчихсан. Хоёрдугарт өвчин дагал их газар авчихсан. Гуравдугарт газар тариалан ган гачхаас болж хоорондоо их дайтчихсан. Тэ яхтуунэр хүртэл хоорондоо байлж байгаа. Хаан ширээ хүртэл булаацалт сайн амир юм болсон штэ.
Куско гэдэг одоо нийслэн. Тий. Одоо бүр ингэ энэ ингээд одоо цаагаар шалгалсан. Европчууд бас хурж ирээд яасан. Энэ дархлаачсан байгаа энэ ханаад салхин цэцэг одоо энэ сүрье саа саху татран ч гэдэм одоо энэ одоо бид нар дархлаа гэд жоохон байхад төрөнгөт нэ вакцин гусдаа штэ. Тэр шиг одоо нэг тийм дархлаачсан европчуудын дархлаачсан өвчин тэднэрт ерөөсөй байгаагүй байхгүй. Ханаад хүрээд өөхөн ч хаашийн гихтэл тахал дэлгэрчихэж яах жишээ дэж юм уу? Нөө европчууд нь зүгээр байгаад байдаг. Нөгөөд үлсэн зүгээр өстой нэрэ тэ хор цацуулсан ялаа шиг ингээд хяарч идэг. Нэг тийм өөрмөц сохноороо хяарч гисэн гэдэг юм байдаг шүү дээ. Тийм бүр тгээ хяарч гисэн. Тэрнээс ш бүхэл бүтэн эргэншлиг хэдэн зуун сая хүн амтай. Нэмө 200 300 хүн зэрэгтэй Испани хурж ирээд эзлээд байна гэдэг бол жоохон санаанд ер нь бол багтахад тийм л байна. Зүгээр өөртөө бас юм өгчээс үе нөх. Сүнжисэн өвчин тахал дэлгэрсэн тэгээ дөрвөлт зүхталт болцоочсон зэрчил бас байгаа шүү дээ тий. Тэгээ ямар сандаа нэг европын юу лээ. За таны омгийн ахлах чинь барьчлаа. Байшин дүр алт өгчих тэгвэл би суллаа гэсэн чинь байшин дүр алт өгсөн чинь байшин гарсна. Үхснээ гэж би энэ жижигхэн намхан байшин барьч байгаа. Оо нүрээд нөгөө юу лээ. Шунлан ханахгүй л байгаа юм л да. Тэгээ алж ийсэн байх жишээ дээ ч юм уу. Европчууд нь бас дайрж исэн. Нөгөөдөл нь гарнаасаа аян гаргадаг хүмүүс байна гэдээ бас айж исэн. Олон шалтгаан байгаа. Ингэжээч энэ эргэжлэл чинь өөрөө мөксөн. Тэгэхээр нь Эдмунд Бьоркийн үг гэдэг шүү дээ. Аливаа авгаа эргэжлэл. Дотроос л мөхөхгүй бол гадны ямар ч хүчин зүйл хизээч сөнөхгүй гэдэг. Тэгсэн дотроос өөрөө бас мөхөө дороочч байсан эргэжлэлийг испанчууд ирж өрмсөн одоо яг тэ мөхөх цагийг л төрөгдчихгүй юу. Тэрнээс ш тийм агуу эргэншлиг нэг Кортес Франциско хоёрын Писаро Франциско Эрнан Кортес хоёр нийлж хагаад нэг бүгдийн ус айдсан бол байхгүй. Зүгээр яг өөрөө аянда эргэншлийн хаан жамаар мөхчихсэн эргэншлиг очиж бүрмсэн. За цагийг хурцсаж байгаа л очил мөхөлчихгүй юу. Харин судалгааг ингээд дараад нүцгэд би сахарын судалгааг би тэрүүд би яг 10 жил байхдаа би эс нэгдүгээр курс байхдаач уншиж байсан. Айгуу гоё юм бэлээ. Ямар гоё гоё тэр бичиг үз хідэн их шиг авиатай, хідэн гээгүүлэгчтэй, хідэн хос их шигтэй, хідэн залхамл үхтэй. Ямар бүр айгуу гоё бүр судалгаа байд нь штэ. Тэгээд эртний ингчүүд ингэж биччээ. Өөрийн бурхандаа ингэж өргөлөө өргөж, ингэж дуулж одоо яаж ээ дуу тэ өргөл барьцсан дууга өргөж өгчээ гэд а маячууд нь ингэж хэлж ингэж биччихээ астекчууд нь бүр ийм хийжсэн байна гэд бүр сахар нэст аюугаа судалгаа гэдэг хөө. Тэр инкудын уугийг уншиж хахад судалж хахад өөртөөх нь хэлгээд одоо перууд бас ярьдаг юм байна. Квечва гэдэг өөртөөх нь хэл байгаа. Тэ яг өөртөө тэрийгээ яриад байгаа. За тэгээд тэр худалдааны систем бол нөө мөнгө гэж байхгүй солилцсон шууд одоо бартер эсвэл үйлчлэл бартер солилцсон тийм эсвэл ингээд солилцдаг тийм дээрээс нь эдрийн ууч цаахаа түрүүн цал та цар тахал гэж испанчуудын мэдээж бас юу байсан бах тэрээс нь арх маш их хэмжээний одоо энэ танчууд бол архинд нөгөө архинд их орсон орж ирсэн тийм тэр чинь нөгөө тэрний эсрэг одоо дархлаа байдгүй юм уу яадгийн эдрийн илгэнтэн тэр одоо шүүх бодсон ч байдгүй юм болов уу ерөөсөй байхгүй шиний мороод ирэхгүй тэгэл одоо бас маш олноор архинд орж исэн гэсэн юм яг л архинд донтцсон хүн яа дэ архиа уух гээд ирнэ дээ архи нөгөө штэ амар архи аваа нү виски авчих гал те жоронд над тэрнээс их зэр залтай байх дэр гэл те чи хүнчний яаж ин тэрнийг авахын тулд гойс юм юм бийлүүлдэг өлчдөг байхгүй юу хүний барьцаанд орох таамархан болчдөг одоо донтолттой юм эмзэг сэтэв биш те яг тэр донтоод байгаа юмыг л бариад авч байгаа байхгүй нөгөөд бол албаар донтолч хайчаад Тачи тэгээд дэргээд ингээд ийм тохиолдол байгаа. Ямар ч юм Нью-Йорк хаалт дээр чинь хоёр автор виски. Хоёр автор виски үгүй энэ Нью-Йорк хаалт өгч гэс чи тгийгэд нөгөө нутгийн ургалууд нь зөвшөөрдсөн шүү дээ. Энэ архиг ер нь гаргаж чадаагүй байсан нэг том алдаа болсон. Индианчуудыг архинд их оруулсан. Тэгээд энэ улаан бурхан улаан эсрэг нь кор юу л энэ өвчнүүд шүү дээ. Гашгаар нь тараасан. Тэгээд энэ өвчнөөс болж тараач бас хядсан гал ярддаг. Гэхдээ бас өвчнөөс ч бас хяарсан үнэн өөртөө бас зөндөө байцсан байхгүй. Зүгээр ерөөсөөл бүр яг Америкт байхад нэг баримт нэвтрүүлэг үзэж яхад нэг индиа хүний толгой авчрах юм бол нэг доллар өгнөгдсөн байдаг байхгүй юу. Тунгад очиалалаа л ерөөсөө ингээл доллар аваад ингээд ингэж байгаа байхгүй. Сүүлдээ
сүлд уухийн аваад ирэх юм болов гэж гисэн тийм юу тавьж байгаа хөөхгүй. Тэгээ нөгөө очоод нөгөө мөнгөний хойноос нөгөө бол чинь индианоодыг алж байгаа хүмүүс шүү дээ тий. Зүгээр нэг амтан алж байгаа юм шиг. Индианоодыг хүн гэж биш. Мал хатуус гэж алж байгаа хөөхгүй. Одоо нэг тийм одоо хит тийм дээрлэх үйсэн. Одоо ингээл нэг төмөр зам тавьж байгаа шүү дээ. Ингээл нэг сайхан төмөр замаар ингээл явжлэн гал явж байгаа шүү дээ. Түнхэн бүү талаар дүрэн Канзасын талаар дүрэн одоо Колорадогийн талаар дүрэн Бафало бэлчиж байгаа шүү дээ. Тийм одоо зэрлэг өхөр. Тэр махыг идэхгүй юм байж хойлоо хим мэрэгнээ үсэхүү. Би яг тедэн сумаар тедэг буучул чи яах юм гээл зүгээр ингээл буудчих чи. Хайр мэргүй ядчихсэн шүү дээ. Тоо нэг цөөрсөн шүү дээ. Тий, зүгээр зүгээр одоо 6 байдаг тоглоом. Гэхдээ бүхэл бүтэн тэрд амьдэрчсэн, мөрөөрөө амьдэрчсэн амьтны төрөл зүйл европчуудын зүгээр л нэг удаа хийх нэг мо 6 тоглоом бие биендээгээ мөрийцсэн мөрийн байж ах та яах вэ? Ийм л юм болж исэн шүү дээ. Бас ер нь бас хайр мэргүй ийм бас ийм арга хэл хэрглэж исэн үнэ. Түүхэндээч бас бичигдсэн байгаа. Одоо нэг сөрхий соёлцсон байгалаа хамгаалсан станараа бид нар хүний эрхийн тухай хууль, амьтны хууль мөл гаргалаа л гэж яриад байгаа шүү дээ. Үгүй ээ, энэ Америкус бүрэлдэхүүн тогтож байх та. Америк тэвдэх улс орнууд өөрсдөө улс болж үүсэж байх та. Тэгээ ямар намаг бачиг дундуур өөртөө явж хагаад нэг л сайхан нэг 10 цагаан буй нэг өөртөө шингээсэн гигантэн гигэрс юмнууд очиаггүй шүү дээ. Ястал нэг ястал 10 хар нүгэл хураасан ястал хэд дахин хэдин квадрат хэдин кубер ястал зэрэгэ нэмсэн ястал айхтар нүгэлтнүүд л очиж илсэн тал бол байгаа шүү дээ. Нутгийн уугуулуудыг хайр найргуу алж ядчихсан. Португалчууд ч одоо тэр Бразилийн уугуул үндэстнүүдийг бол ер нь нэлээд ол нэг нь баг ер нь одоо үндэстний төрөл зүйлээс нь устгасан шүү дээ. Яг нэг нүгэлх юм бол одоогийн Америкийн газар нутг дээр нийт 10,000 гаруй омог 3,000 гаруй үл ойлголцох хэлээр ярилцж исэн гэж байгаа байхгүй. А зарим тооцоогоор яг 3,000 гаруй 500 гаруй үл ойлголцох хэлээр ярилцдаг байсан гэж бас ярилцж байна. Энэ тоо бол ер нь хараахан доол яг судлаачдын хоорондын зөрчилдөөнөөс болж жоохон зөрүүтэй л байна л да. Тодорхойгүй. Гэхдээ л маш олон омог маш олон төрлийн өөр өөр хилтэй байжээ гэсэн тийм юутай байгаа байхгүй. Одоо тайлбартай байна. Ер нь бол яг одоо энэ Ацтек, Майя, одоо энэ одоогийн мексикчууд шүү дээ. Тийм. Испаничууд ч нь уугуул ацтекчүүдийг колоничлоод яванда суу шүү дээ. Одоо цус солиод эхэлсэн шүү дээ. Ингээ Мексик гэдэг үндэстэн ч үүсэж байгаа шүү дээ. Мексико, Мексико. Тэрнээс ш одоогийн мексикуудыг испандэр авчиад тавих юм бол шал өөр харагдана. Испаничууд ч шал өөр хүмүүс. Араб Кастилецийн холцтой басод байхгүй юу? Испанч нь 9-р зууны үед чинь арабын байлдан дагуулт үед испанч нь арабын мэддэл байсан шүү дээ. Тийм, тийм, испанч юу арабууд чинь Францад очиж Карлд ялагдчихж байгаа шүү дээ. Тийм, ялагдчихсэн. Пиренейн нуруунд тулдаа тэр ялагдчихсан тал бол би. Тэгэхэр чин зэрэг яг уу тухайн Европын Испан, Португал одоо Иберийн хойг гэж ярьж байгаа шүү дээ. Энэ Иберийн ард түмэн европчуудыг бодвол арабтай илүү цус солидсон болохоор нэг тийм нүдтэй хөмсгтэй хар үстэй өтгөн хар буржгардуу үстэй нэг тийм одоо нэг үрмц гой царайтай мөртлөө их тийм цөстэй омогтой энэ испанчуудын заналтаа ийм хүмүүс байсан байхгүй юу? Европуудаас арай өөр европууд. Европ мөн европ мөн испан португал бол яхааргүй европ мөн цагаарстай юу? Арстай. Гэхдээ энэ цагаарс чинь дотроос ингэж жоохон төрөлчтэй юм шиг байна. Най испан арстан шивэд арстан гэж одоо ингэж бүр гайлик арстан, гал арстан одоо энэ юу вэ? Келт арстан гэдээ бүр дотоод бүрний цагаан арсчаас ядаргаата вагддаг юм байна зөвлөж чинь. Тэгэл испанчууд ч яаж вэ? Яг л одоо энэ өөрийн одоо өөрсдийн гэсэн одоо үнд арабтай холдод бүрлдчихэд мексик дээр очиад мексикийн ацтагчуд байл байхгүй. Мөн сайхан холдчихэ. Одоо ер нь ярих юм бол ер нь цус холдох тусам их сайхан байдаг гэдэг чиг энэ Шакира Макираг харах юм бол ер нь бүгд эрэл Колумбийн цус олцол усад уулна Ирлиц чих тусамч гэдэг юм уу те уулна одоо тухайн юм нь одоо дээшилжил байгаа мэл одоо арсны өнг сэтгэл гээч гэдэг юм уу ой ухаан царай тусч гэдэг юм энэ жоохон дээшлэл байгаа мэл та за тэгээд одоо үүгээр нэг Ирлицүүдийг нэг дэмжиж байх гэж маягаар шүүмжлүүлж магадгүй шүү гэхдээ ерөнхийд бол яг ийм л байдаг. Тэгэхээр чин зэрэг яаж Португалч нь уугуул Бразилийг колоничлж авчаад бас л юм уу ажиллагаа явуулсан. Испаничууд англичууд ч гэсэн мөн айл нутгийн индианууд та бас суухан сууж л байсан.
Pocahontas гэдэг баг бодит үг юм байлээ шүү дээ. Зөвлөгч нь. Pocahontas яг бодит үг л дээ. Харин тийм John Smith. Disney санаа бол кино юу Google дээр. Тийм кино л хийсэн л юм байлээ. Бодит үг л юм байлээ шүү дээ. Яг хөө Индиан бүсгүй юу Англи далайчны хайр сэтгэлч гэдэг юм уу. Гэхдээ яг мэдээж хэрэг очоод ашиг хай гэж очиж байгаа усуд нь ч байгаа. Амьдралаа дээшлүүч хийж гэж бодож байгаа. Хүн л юм чинь ямар мал адгуус биш. Сармагчны ч гэдэг юм ямар өөр төрөлтөн биш. Хүн л юм чи мэдээж хэрэг би энийг ойлголцсон би эндээ хараад сайхан санагдсан сэтгэл нь хөдлөн дурлан хайрлалцсан нэг гэрт орж ил таараа шүү дээ энэ мэдээж хэрэг хүн л юм чи аа яг хооронд аа муусаа улаан яснуудыг алж яваад таарна гэсэн хідэн бүдүүлгүүд байсан бол үгүй айтлах ингээ сайхан амьдраад явчихад юу нь болохгүй байгаа юм бэ гэж байгаа амьдрал хөөсөн зөндөл олон Европод бас байсан шүү дээ муу сайныл холцод л очиж исэн шүү дээ тийм болохоор зэрэг ер нь бол бид нар чинь Америкт төв цоорч ингээд очиж исэн Гэхдээ нэг онцлог байдэ. Америк эцэгчүүлсэн. Хэрвээ Европод колоничлаг болвол одоо л буут олж байгаа хаа. Яг Европ шиг амар олон улс оронд хуваагдсан байх байх Америк. Харин яаж вэ? Колоничлсныхаа хариуд нь яаж вэ? Бас л тэр газар нутгийг чинь цэцгэжүүлээ ажиж байгаа байхгүй юу? Ер нь бол шулуухан хэлгээд бол. Би таасаар их сус урсан. Аа мэдээч хэрэг юм сайнэр өрнөхгүй бас. Цусаар амар хувь заяагаар тийм ээ хувь тавлангаар төлөөс бас төлөгддөг юмний төлөөс гэж бас байдаг юм шиг ялваа зүйл бас нэг юмний төлөөс гэж бас байдаг юм байна. За одоо Омрд Америкийн индианчуудаа явуугуул Америкуудын нөхцөл байдал ямар байгаа вэ? Одоо янз бүрийн нэлийн юм ингээл уншиж яхад харагдах юм бас сонсогдох юм одоо ингээл одоо их тарсан тех ордог. За тэгэл нөгөө одоо эдгэрч нөгөө өөрсдөө юутай шүү дээ. Резервацтай. Тэг одоо өөрсдийн тийм цөлдөгний газар та тэгээд ажил төрөл хийдгүү тийм одоо уусууд их байх юм зарим тэг янз бүр л байгаа ах л та дотроо бол тэгэл тэр олон дотроо бол Лати Америкийн индианчууд бол яг хөө мөрөөрөө амьдраад ажиллаа хийгээд хөдөлмөрлөөд явх нь явж л байгаа. Яг бол Испан өөрийн колондо тийм Нэг тийм амар тийм санаа тавиаггүй. Баялгийг нь л хусъя. Тэр дээр байгаа усуудс тамаахгүй гэсэн. Испани бодлого бол ер нь тийм. Ер нь Испани колони колон болцсон усууд ер нь жаахан хөгжлөөр өнөөдөр өсч жаахан хоцрогдгоо л байгаа л та. Тий, одоо яг энэ Колумб юу н харахад л чинь Америкт харьцуулахад ч гэх юм уу тий. Англи, Францын колон байсан орнууд л их гоё хөгжөөд байгаа зү. Ер нь ажиглаад байхад. Байх бас энэ бодлого л байгаа л та. Ер нь бол зөвл бодлого зөвл өдөрлөг байсан байгаа. Нэг онцлог зүйл нь ус байгаа. Уугуул индианчууд ер нь зөндөө бослог гаргаад зөндөө тэмцэжсэн сонгуульд оролцохгүй байх жишээтэй ч гэдэм нь эрх чөлөөгүй байна төрсөн эх орондоо эрх чөлөөгүй байна ч гэдэм нь за зөндөөс олон индианта кинон дээр кино зохиол дээр бас гардаг л да ийм кинонууд ийм зохиол зөндөөл байгаа энд одоо дурдаад одоо барахгүй биз хамгийн гол нь бид нар одоо нэгэн тийч бидний үг дээдсэн уугуул нутаг юм аа бид нар яаж амьдрах юм бэ бид нар тусгаар тогтносон ус болмоор байна гэж шаардлага тавихгүй юу нэгэн газар нутгийн чинь бид нар авцсан Одоо тэгээд алийг нь таслаад алийг нь таанус одоо амьдрал алийг нь бид нар бай гэх юм бид нар тэгж чадахгүй яг Америкийн засгийн газар хэлж байгаа юм. Харин та нар бид нар харин та нарт газар нутгийг авсныхаа мөнгөний төлөө гэдэг байхгүй колоничж дээрэмдэж авсныхаа мөнгө төлнө гэсэн байхгүй. Ингээд Аризона, Тексас, Нью Мексико, Оклахома, Өмнөд Колорадо, Калифорни, Капландын энэ хавцаа газар одоо резервац одоо reservation болгоо ажиж байгаа байхгүй одоо орчуулах юм бол одоо муухаар орчуулъя л да одоо цөллөг эндээсээ гарч болохгүй шүү л гэсэн үг байхгүй тэгээ reservation гэж одоо reservation одоо цөллөг гэх үү тэр цөллөг дотор л байгаад байгаа шүү дээ тэдний одоо байх мэдлийн газар өөрсдийнх нь мэдлийн газар нь за энэ дотроо бол ер нь одоо бүх юм л өөрсдийнх нь дураар байдаг ер нь бол бүх юм дураар байдаг сар болгон 5000 доллар авдаг багаар утгад 5000 доллар авч ажил хийхгүй зүгээр дээшээ байж л чиний данс 5000 доллар ороод байвал ер нь яана хүн яах вэ арх уна ер нь хүн ер нь ингээд одоо ер нь тэгэл ер нь бэлэнчтэй л өхөөл хүн ер нь мөхөөд байд юм байна л да тэгэхээр энэ зэрэг яаж вэ бид нар ер нь одоо ингээд яг энэ газар яг хөө тэр Невада цөлөгдсөн байсан индианууд нь жаахан газрын тос олоод казино байгуулаад жаахан амьдралаа дээшлүүлсэн тал бол би гэвч ширинхэдэ ихэвчлэн ер нь л цөллөгт байгаа индианууд. Гэтэ хамгийн муу мяа газрууд нь л индианууд өгцсөн гоё олигтой газруудыг нөгөөдөл нь лоордал авцсан л та. Гэтэ хамгийн гол нь энэчлэнэ байгаа юм чинь энэ нь одоо нөхцөлөөс тохироод бид нар мөнгө аваад байж байгаа гэх байхгүй. Тэгэхээр зарим индианууд нь ойлгохдаг байхгүй. Одоо болио бид нар бүр мөхөж дуусгана.
резервацаас гарыг төхөө. Резервэснээс гараад цагаан арснуудад адилхан ажил хийгээд такс төлөө, татвар төлөөд ингээм амдрья. Бид нар ингээд цаашаа ирээдүгөө бодох хэрэгтэй гэхэд резервэшнээс гарах юм бол бид нар 3-4 мянган долларын цалин авна. Резервац дотор байх юм бол багаар авах 5,000 долларын цалин авч байна. Эндээ байсан дээр гэтэр резервац дотор байгаа нөхдүүд нь ойлгоод өгөө. Тэнд байгаа нөхдүүд нь гарах дурггүй байдаг. Ингээд гимт хэргийн ихэнх хувийг эзэлж ийн, арх дарс их ууж ийн. Яг уу индианы их бүрэн эрэхтэй. Дэлгүр орлоо, эсвэл эрстра орлоо дуртай юм а захиална. Арай дэрл индиан төлбөр төлөхгүй байж болно. Цагдаа дуудаад ирж байгаа байхгүй. Энэ индиан ч төлбөр төлөхгүй шүү дээ. Наад чи нутгийн уугуул ирэнг юм шүү дээ. Уугуул индиан ба шүү дээ. Нутгийн стежинг нутгийн индиан ба. Наад чи үнгүүгээ явуул гэдэг. Цагдаа нуух нутгалт юм юутай. Нутгийн индиануудтай. Индианы хүүхэд чаддаг юм бол Харвард Стэнфордын сургуульд сурж болно. Гэхдээ шалгалтын тайлхын нөгөөд шалгалтын нөгөөд орч чадхал юм бол төлбөргүй. Уул ингэж хааж утдаг байхгүй. Гэхдээ та нар одоо олон улсын хүний эрхийн конвенцээс Америкудаа та нар одоо энэ уугуул индианчуудыг одоо устгаа дуустлаа шүү дээ. Яаж байгаа ч энэ вэ гэж чинь. За тэгж ярих юм бол бид нэр юм уу Мексик интер Латин Америкийн колон байсан орнуудаас хамаагүй илүү бид нар харж үзэж чинь. Энэ Латин Америкийн Испани колон байсан орнууд индиан болгон 5,000 доллар авч гинүү. Үгүй. Гэтэл манай Америкт байгаа индианууд бүгд индиан хүмүүс төрснийхөө мөнгийг авч байгаа шүү. Ингиж өөдөөс нь хариулах хөхтэй олчаад байгаа байхгүй. Бодит амьдрал дээр энэ үндсэн ч одоо бараг мөх чинь. Цагтаа энэ твийг бүрхээд эрэлхийг зорхитой индианчууд байсан энэ усуд чинь хүн амын 1.5% эзэлж чинь. Бүр 1% төрөхгүй юм гэсэн үг шүү дээ. Энэ ус үндсэн чинь ингээд одоо хэрэг зүгээр ингээд мөх чинь. Би нэг хэлжээс ямар ч зоригтой омглон омог бартам хүчрэхэг уус үндэснийг жаргахаар л мөхт юм байна. Юмийн бэлэн болгоод өгөхөр хүний юмыг бэлдээд өгөхөр хүнийг дутаагаад өгөхөр хүн чинь тэнцдэг юм байна л да. Харин одоо бүх юмд бэлэн байна. Одоо индиан байна. Ажил хийхгүй ингээд сууж яа тий мөнгө ороод ирнэ. Оо ингээд байж л сарын дараа дахиад мөнгө ороод ирнэ. Ажил хийхгүй байхт ч өгөөд байгаа хөөхгүй. Энэ хэрнээ яаж нэг л аюул шүү энэ бол энэ уус үндэснийг энэ бол их аюул шүү. Яг үгүй энэ өнөөгийн уугуул Америкуудын бай одоо Native American гэж байгаа байдлыг харахад нэг тэгэл тэнцээ нэг арх уусан бас нэг энэ тэнэлт нэг гурайтсан л нэг арч нэг сэтгэл дундуур л юмуд явцгааж л байдаг. Яг уугуул индианууд нь бол харин бол Америкийн засгийн газар бол ингэж харж үздэг. Индианчуудтай ийм боломжийг өгдөг. Харин энэ боломжийг ашиглаад мундаг кино жүжигч болцсон. Мундаг зохиолч болсон. Мундаг бизнесмен болсон индианууд зөндөө байгаа. Өө бүр Колорадо мужид 2000 онд индиан сенаттай байсан шүү. Колорадо муж. Билл Овенсаас өмнө байсан баха. 2000 онд байсан нь 1900. Ямар ч байсан индиан сенат бол Колорадо мужаас гарч ирж байсан. Индиан сенат гарч ирж байсан. Яг уу юмий чинь бэлдээд өгье. Чадвал байшаа ийм гоё ороод төр. Харвардд сурчих тайл өгчих тэгвэл Харвардд үнгүү сургаад өгье хүүхдээ чинь. Ингээд нь шүү дээ. Чи дуртай газар очиад ажиллаад амьдар дуртай юмаа хий. Чи төлбөр төлөхгүй. Гэхдээ нөгөөдөл нь бүр даварсан юм уу? Эсвэл зүгээр байга байдалтай дассан юм уу? Бас жоохон юм асуудал бол байдаг. Хойд Америкт бол. Харин энэ Мексик болон энэ Латин Америкт колоничлогдсон индианууд нь бол ёстол дээрэмчин болох нь дээрэмчин болоод мап болох нь мап болоод тариа тарих нь тариа тариал мөрөөрөө амьдрах нь мөрөөрөө л амьдарч байгаа. Ямар ч лсэн Америк, Канадын уугуулуудад ийм байдлаар харьцдаг юм. Австралийн абриганууд бас яг ийм байдлаар харьцдаг шүү. Английн бодлого. Нью-Зеландийн маоричуудад бас л ийм байдлаар харьцдаг. Гэхдээ тэгэд ингэж сайхан бэлэн болоод хатар абриганууд, маоричууд нэг л болж өгөхгүй байх юм аа. Нэг яг тэгэд сони юм аа те. Юмийн бэлтгэл хүмүүс юм болж өгдөг юм байна. Одоогийн байдлаар бол уугуулууд нь иймэрхүүл байдалтай. За бидний яг ярих юм энэ гээд дуусчих шиг байна. Өнөөдөр сонирхолтой сэдэв ярьлаа. Америкийн уугуул индианчууд за тэн дээр суурилсан соёл иргэншлийн талаар бид нар ярьлаа. За бэлгүү хахта баярлаа. Өөрөө хүлээж авч ирсэнд. За бүгдээрээ дараагийнхаа нэвтрүүлгээр уулзцаая. Сайхан амсаагаарай. Баяртай. Нийт хятад шорлог малатын шөлний ресторан орж байна. Нийтийн пив халуун шорлогны төгс зөксөлийг бидрээрээ гайхалтай. Эдгээр бүхний зам эсрэг тул нийтэнд нийт.